Энэ төлөвлөлт стандартыг ирэх мэдгэжтэй баярлаа. Улаан Бал ярьсан төрөлгийн ээлж дугаар хэлгээд бэлэн боллоо. Өнөөдөр манай өрөөнд сонгуульд ерөөсөө ялж өгдөгүнийг ирэх юм ирсэн байна. Монгол Ардын намын баг хурлын гишүүн, NAB группийн захирал Амарсанаа. Сайхан амарч байна уу? Хаварчаа. А тий, сайхан байна уу? Сайхан амарч байна. За, ажил төрөл сайн уу? Бүтвчтэй юу? За, ер нь бол яг бизнес бол явагдаж байна. Гэхдээ нөгөө энэ цаг үеийн нөхцөл байдлаар бас хаа сайгуулд нэлээ хүндрэлтэй байна. Маск авчгүй юм уу? За тий. Сая таныг би танилцуулахдаа сонгуульд ерөөсөө яалж өгдөг үг хэлсэн. Тэгээд үзэгчд манд хэдийлэн сайн мэдэхгүй байж магадгүй. Дундгов аймагт 12, 16 оны сонгуульд дараалж ороод ялагдсан. Хоёр ялагдаж үзсэн юм хүн байгаа. Тэгээд хамгийн эхний асуулт энэ улсын хурлын гишүүн болох нь барилгын бизнест чинь ямар хэрэгтэй юм бэ? За, нэгдүгээрт хоёр удаа одоо дараалж ялагдсан шалтгаан мэдээж их олон зүйлээс шалтгаалж байгаа. Гэхдээ мэдээж хамгийн гол акцентийг гэдэг юм уу өөр дээр авч үзэх хэрэгтэй л дээ. Амарсанаа өөрөө юун дээр алдсан бэ гэдэг. Аа, барилгын бизнест бол ер нь шууд утгаараа бол ямарч хамаар л байхгүй. Яг мэдээж их хурлын сонгуульд өрсөлдөх их хурлын гишүүн болох энэ бодлого зорилго маань бол арай жоохон өөр өнцгөөс ярьж тайлбарлагдах хэрэгтэй гэж би бодож байна. Ямар үнцгэс? Яг ер нь бол өнөөдөр одоо арчилсан хувьсгал ялснаас хойш 30 жил болж байна тийм ээ. За, өөрөө чинь санаанд нийцсэн шийдвэрийг одоо гаргаж ирсэн гэдэг юм уу? Улсын их хурлын гишүүд маань өөрөө чинь сэтгэлд 100% нийцэж исэн тийм одоо сонгуулийн тогтолцоо одоо их хурл бүрдэж ажиллаж чадчихсан уу гэдэг асуулт байгаа. Ингээд өөрөө ч бас асууж байна. Ихэнх хүмүүс бол үгүй гэж байгаа. Тэгэхээр энэ байдлыг л өөрчлөхөд бид нэр одоо энэ залуучууд гэдэг юм уу? Энэ бидний үеийн хэм бол нэлээд ролтой оролцох хэрэгтэй. Аа, хувийнхэн бизнесийг өргөтгөх зарчмаар орж байгаа бол энэ харин яг буруу. Тэ мэ? А энийг бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Гэхдээ үнэхээр энэ тэнд байгаа хүмүүсийн одоо бизнес амьдрал нь одоо 4 жилийн хугацааны циклтэйгээр яаж өөрчлөгдөж байгааг энэ хүмүүс маань хэн зориулж ажиллаж байгааг бид нар бүгдээрээ харж байгаа. Тэгэхээр энийг одоо нэгдүгээр шүүмжилж чаддаг. А хоёрдугаарт бол хийж чадах ийм хүмүүсийг л бид нар одоо сонгох хэрэгтэй байх гэж бодож байгаа. Хүний зорилго ер нь амьдралын чанараа өсгөх. Амьдарч байгаа зорилго, ажил хийж байгаа зорилго. Амьдралын чанараа өсгөх, амьдралын чанараа хадгалах мөн үү? Мөн. Мөн. А энэ зорилгод чинь улсын хурлын гишүүн болох яг зорилго чинь нийцэж байгаа юм. Тэгэхээр өнөөдөр бол яг зүгээр хувь амар санаагийн амьдрал ямархуу төвшөнд байгаа вэ гэдэг өнцгөөс нь харж үзэх юм бол би бол дэлхийн одоо маш олон хүнээс илүү хангалуун одоо амьдарч байгаа. Би өөрөө тэр нөхцөл болцоогч одоо бүрдүүлсэн миний одоо аав ээж ч гэсэн надад тийм орчинд өсгөж хүмүүжүүлсэн. А миний удам гэдэг юм уу миний одоо аав ээжээс өгсөн хүмүүжил бол яг өөрийнхөө амиг биш. Энэ олон төмнийхээ сайн сайхны төлөө зориулж явах хэрэгтэй гэдэг ийм зүйл ерөнхийдөө удам замжаад бидний одоо энэ одоо сэтгүүд гэдэг юм уу толгойд ирнэ бас суц мэдтгэ. Тэгэхээр яг өнөөдөр олон барилга бариад олон тэрбум төгрөгний одоо хөрөнгө эргүүлээд илүү их гоё машин унаад тийм ээ ингээ явах сонирхолтой нэг хэсэг хүн байгаа бах. А олон төмнийхээ төлөө бас өөрийнхөө чадж байгаа мэдж байгаагаа зориулахынсан хамтдаа хийж бүтээхийнсан миний алдж байгаа дээр тэдний одоо санал зөвлөмж тэдний алдж байгаа дээр миний санал зөвлөмж нийлээд хамтын шийдэл гаргаад ингээ явах юм бол илүү хямжилтанд хүрнэ гэж. Тэгэхээр зүгээр өнөөдөр Амарсанаа юу гэдэг мэдээж хоол идэхгүйгээр ч юм уу орон унтахгүйгээр амьдрахгүй л дээ. А тэгтээ наад захаагаа хэрэглэе одоо би хангачихсан хүний хувьд цааш одоо юу гэдгийг за залуу хүний хувьд одоо нэг амьдралын шунлгүй байна гэж хэлэхэд бол арай л өрөсгөл баг. А гэхдээ ерөнхийдөө бол миний хэмжээнд одоо хувийн юм маань боллоо. А ер нь бол хувь хүний шунал бол хязгааргүй шүү дээ. Махматаа Гандигийн хэлсэн үг байдгийн энэ дэлхий бол хүмүүсийн хэрэгцээг хангахад хүрэлцээтэй. А энэ ертөнц хүний шунлыг хангахад хүрэлцээгүй гэж. Тэгвэл яг энэ зарчим дээр л байна. За, ингээд тэгвэл сайхан хангалуун сайхан байна. Хэрэглэнээ зовлонгоос ангичирцэн байна. 50 болчих.
амар 50 байна шүү дээ. Аа тэгээ одоо тийшээ 50 бус газар руу чиглэж байгаа чинь яг үндсэн гол зорилго нь юу санаа зовдог. Нэг юм санаа зовж байгаа шүү. Тий. Тэгэхээр энэ амарсанаа өнөдр ганцаархна гэдэг юм уу? Нэг хэсэг бүлэг итгэдэуд те хөрөнгө мөнгөтэй итгэдэуд байдаг юм уу? Аа хангалуун байх чинь өнөөдрийн манай нийгмийн юм уу? Энэ ялангуяа бүр Монгол улсын зорилго бол биш байхгүй. Энэ төрийн зорилго биш. Бид нэр одоо яг ингээ янз бүрийн статистик тоо ингээ яриад байж болно. Одоо ялангуяа энэ коронавигийн нөхцөл байдлын дараагаар манай хүн амын хэдэн хувь нь ядуурлуу унах юм. Нөгөө бид нэр яриад байдаг дундаж давхрах гэж яриад байдаг тэр маань байх юм уу байхгүй юм. Ер нь бол 90 онд бид нэр олон жил бэлтгэсэн одоо тэр социализм үед бэлтгэсэн Сэхэтэн анги давхаргаа устгаад худалдаач 8-аачсан тийм анги давхаргыг бий болгоцсон шүү дээ. Яг энэний өмнө ч гэсэн бас уналт тэр социализмын үед ч гэсэн анзаарэгдчихсэн байдаг. Сэхэтэн одоо нөгөө лам нар одоо юмнуудаа хилмигдүүлээд дараа нь 20-од жил одоо өсөлт байхгүй явсан ч гэдэг юм те. Тэгийг нөх гэж маш их хугацаа цаг алддаг. Тэгэхээр тэгмэргүй байна л гэсэн санааг байлдаг. Ямаргүй. Эцэлээ тодорхой хэл. Юун санаа зовдог юм. Тэг. Уу энэ урал руу явж байгаа хүмүүс чинь нэг тодорхой асуудалтай. Реформын нэг ядаж нэг гарч ихтэй явж идэг шүү дээ. За энийг л хийчмээр байна. Ерөнхий одоо энэ арт өмнө амьдрал ядуурлыг бууруулах муурах гэдэг энийг клауд нь ч ерөөсөө хүн итгэх болчиход байна. Тийм боломжчгүй. Тэгэхээр танд яг юун санаа зовж байгаа учраас их хуралд ингээд хүний бүтэн нэг үед дамжин нэр дэвшээд идэх юм бэ. Тэгэхээр би дахиад хэлмээр байна. Үгүй ядчил тэнд очисноор жидүү гэдүүлээ энэ юу гэдгийг дээгүүрөө хавааж авч идэж болтгүй юм байна. Болохгүй. Болдгүй юм байна уу? Ерөөсөө болохгүй. А энд ажиллаж байгаа хүмүүс нь тэр жидүүг нөө хүртэх ёстой тэр оо сегменттэй өгөх тэр тогтолцоо тэр хуулийг хэл бий болгох нь энэ урлын гишүүдийн үүрэг шүү дээ. Одоо нөө хууль батлна гэж яриад байгаа чинь маш олон хууль тогтоомжуудыг ингээд баталж байгаа тийм ээ. Тэгэхээр тэрэн рүү би зорж ажиллаж чадна л гэж өөрийгөө үзэж байгаа юм. Ямар ч үсээ их хурлд ороод аваадах юм. Тэгээд энэ жидүү мэдүү гэх мэтчлэн байгаагаас ямар ч хууль тогтоодыг ачлыг хийхэд нь би туслая гэж байгаа юм. Та нийгмийн ардчлалын нийгмийн ардчлал Монголын оюутны албаа гэж байсан. Байдаг. Та одоо ерөнхийлөгчээр нь ажиллаж ирсэн. Одоо тэр чинь нэг сонгуульд төрөлтөөс өмнө шүү дээ, тий? Өмнө. Сонгуулийн үед ч гэсэн байсан. Сонгуулийн үед ч гэсэн байсан, тий? 12 онд бол. Тэр залуучууд тэр нэг холбоо болоод нэгдээд байж байгаа залуучууд ер нь мөрөөдөл нь хүсэл нь яг юу гэдэг юм. Ямар ч юм нэг их хурлын гишүүн болоод аваадах юм. Улс төрийн ажил хийж байгаа, улс төрийн ажил багаас нь оролцож байгаа гих. Тэ? Юунд төлөвшдөг юм? Зорилго нь юу бол тэр залуучууд юм? Юу олж мэддэг юм бол тэр холбоон дээр? Яг нь нийгмийн ардчлал Монголын оюутны холбооны яг үндсэн үүрэг нь болвол намын үйл ажиллагааг одоо тусалд дэмжигдэл байдгийг. Намын үйл ажиллагаа, намын үйл ажиллагаа. Сонгуульд ялхтан туслана. Оо одоо тэгэл бүхэл одоо бас улс төрийн үйл ажиллагаанд оролцсон шүү дээ. Тийм. За хоёрдугаарт нь бол энэ бол зүгээр намын дотооддох зорж байгаа нэг хэсэг нь. А намын гадна талдаа юу хийх вэ гэхээр нийгмийн ардчлал гэдэг чи одоо явахтай социал демократ гэсэн одоо үгний Монгол одоо хадмал орчуулга юм байна. Тэгэхээр энэ социал демократ үзэл санааг олон нийтэд түгээн дэлгэрүүлэх гэсэн үндсэн одоо үүрэг чиглэлтэй. За 1990 онд Монгол улсын хэмжээнд нэг нийтдээ нэг 30 орчим мянган л оюутан байсан байдаг юм билээ. А одоо хамгийн оргил үе нь энэ 2010-ад оны үед 100 одоо 70-80 мянган ихтэй сургуулийн оюутантай болж 140-50 одоо ихтэй сургуультай болж тийм ээ ингэж ийсэн. А тэгэхээр энэ олон залуучуудад үзэл баримтлал одоо амьдралын зөв хэвшил тийм ээ хаашаа бид нэр зорж явах вэ гэдэгт нь бид нэр туслах зорилготой юм байна. За мэдээж улс төрийн одоо дэргэдэх улс төрийн байгууллагын дэргэдэх байгууллагын хувьд бол мэдээж улс төрийн янз бүрийн акц юмнуудад бол оролцсон л доо. Тэр бол бас одоо үүрэг нь байдаг. Намын гадаад ажил хэлчлээ. Ер нь намын дотооддоо тэр хүнд ухуулах яах тийм ээ. Монгол ардын нам бол нэг ийм үзэл санаатай юм аа. Үзэл санааны тэр сүрийг яг бэлддэг ажлыг ер нь хэрэг хийдэг юм бол гэж. Одоо танаа үеийн оюутны холбоо гэх мэтчлэн ер нь намын залуучуудын байгууллагыг толгоолж ирсэн бөгөөд ер нь жоохон лид хийжсэн залуучууд бол одоо эхнээсээ карьер аваа таны дараа ерөөхөйлөгч болсон хамтлаг гэдэг хүн чимөр гişүн болж аваад нэг үзлээ шүү дээ. Ингээ явж байгаа. Тэгэд энэ дундаас чинь үзэл санааны литрүүд ягаа төрдгүй. Одоо ерөөсөө энэ
үзэл санаа ярьдаг хүн байхгүй шүү дээ. Танаа намд залга, залуучууд нь залга. Тэгэхээр тэр холбоонууд багаас нь нэг юм дарга бэлдээд ээн үү? Үзэл санааны лидерүүд бэлдээд ээн гэж би асуугаад байгаа. Танаанд хас энэ залуучуудтай холбооноос ягаад ийм хүмүүс гардггүй юм бэ? Юу гэж бодож шалтгаан? Тийм. Тэгэхээр өөрөө бас яг зөв өнцгөөс нь харж хэлсэн байна. Миний бас санаа зовж бодож идэг зүйл. Би дахиад хэлж чинь 1990-ад оноос өмнө бол Монгол улс маань нийгмээрээ одоо бүх хүн одоо социализмын ялтын төлөөч гэдэг юм уу, коммунизмын ялтын төлөө гэж яг ийм нэг хатуу зорилготой цэлттэй байсан байхгүй юу? За тэр нь хийсвэр байсан уугүй юу хамаахгүй. Ямар ч байсан нийлээл нэг ийм юм нэтлэг. А 90 оноос хойшоо хүмүүсийн одоо зорилгоо тавьсан зүйл нь юу байдаг гэж өөрөө боддгоо? Одоо яг нийгмээрээ. Өмнөх үү? Дараа нь. Дараа нь зорилгоо тавьсан хүмүүс ээ. Тийм, зорилгоо тавьсан зүйл нь юу? Одоо энэ чөлөө зах зээлийн нийгмийг хөгжүүлэх. Агүй зах зээлийг хөгжүүлэх гэж яваагүй байхгүй юу? Сайхан амьдрил явах. Сайхан амьдрил гэдгийн нэг хэсэг нь тэр бол нэг хэсэг нь мөнгөтэй болох гэж явсан байхгүй юу? Амьд тэр л байх. Тийм. А тэгэхээр 90 оноос хойшоо болохоор нөгөө нэг нэгдсэн үзэл баримтлал одоо ийм зорилго цээлтэй байсан хүмүүс маань өөр одоо идеалтай болчихсон. Тэр нь мөнгө. А энд би зүгээр нэг зүйлийг хэлэх гээд байгаа. Мөнгө бол хүн төрөлхтний зохиосон зүйл байхгүй юу? Байгалийн биш. Метатик хүн хэрэглээг нь хэлж штэ. Нэг цаасыг хэлээд. Тийм цаасыг хэлж дээ. Тэр хэсэг. Тэгэхээр тэгэхээр бид нар бүгдээрээ нийгмээрээ нэг хэсэг төрлөө одоо мөнгө их чухал юм байна гэнгээ ингээ явчихсан. А гэтэл эргээгээд одоо яг өнөөдрийн моментын нөхцөлд ч гэсэн харалтаа. Дэлхийн хөгжилтэй улс орнууд энэ коронавирус үед мөнгөтэй мөртлөө өвчнөөс одоо гэтлэхэд чадчихжээ нү, тийм ээ? Одоо ядуурлаас гаргаж чадчихжээ нү. Яг уу нийт том дүнгээр нэг өөр юм ярьж байна. Арай дээр ажиллаж байна. А тийм арай дээр ажиллаж байна. А гэхдээ яг тэнд бол хамгийн сүүлийн зүйл нь юу вэ гэхээр капитал нь илүү чухал байгаа байхгүй юу? А тэр нь өнөөдөр Монгол орны хувьд, Монголын төрийн хувьд зөв юм уу үгүй юм уу гэдгээ л бид нар харах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр бид нар их цөөхүлээ гэж ярьдаг 3 саяулаа саяхан болсон тийм ээ. Тэгэхээр Монгол хүн Монгол төрд хамгийн үнэтэй капитал нь өөрөө юу юм гэхээр хүн багхгүй юу. Тэгэхээр хүнээ бодлогын төвдөө тавьж чадсан ийм л нийгмийг бид нар одоо байгуулах ёстой юм байна. Капитал нь биш. Хүн төвдөө байх хэрэгтэй. Хүнийхээ хүслийг харна гэсэн үг. Аа тийм. За тэгвэл түрүүн бид нар ярьсан хүний хэрэгцээ гэдэг юм уу, шаардлага гэдэг юм уу, шунал гэдэг юм уу тий? Энэ зүйл бол хязгааргүй. За тэгвэл аль болохоор бид нар одоо юу гэдэг юм илүү хангалуун, илүү эрх чөлөөтэй амьдарч чадах юм нөхцөлийг нь бүрдүүлэхэд түрүүний ярьдаг тэр социал демократ нийгмийн харьцал гэдэг үзэл санаа баримжаач байгаа. За энийг бид нар хүмүүст ойлгуулах. Аа эсвэл 90 онд байсан шиг ерөөсөө одоо цөмөрөө ингээл гараад нэг давхрынхаа одоо юу гэдгийг цонхоо хага цохоод бүгдээрээ төвс дэлгүүртэй болоод тийм ээ. Одоо ингээд бүгдээрээ нэг компани шир авангуута жил болгон хэдэн мянган долларын ногдол ашиг аваад эднэр гэл ингээд ярьдаг байлаа шүү дээ. Тэгээд эднэр бүгдээрээ бас 100% хутлаа болоогүй ч гэсэн ихэх масад энэ маань өгөөж өгөөгүй. Тэгэхээр бид нар бол яг хөө зүгээр энэ дээр нэгэн дөнгөрцөн 30 жилийн өмнөх хэрэг шүмжлэх бол хэцүү л дээ. Гэхдээ бид нар бол буруу замаар явсан байна. Энийг одоо засах ёстой юм байна гэж. Тэр байтугай энэ хугацаанд ч гэсэн манай намын үзүүл баримтлал чинь хүртэл 2-3 солигдлоо шүү дээ. Тэгээ нагарч үнэ гэж нэг ярьж үзлээ тий. Социалистэд нар чи ярьж үзлээ. Тэгэхээр тэр төлөвчлөл бид нар олох шүү дээ. Та тэгэхээр энэ чөлөөт байдал жоохон шүмжлэлтэй хандаад байна та тий. Чөлөөт байдал гэдэг нь юу нэ? Одоо энэ бизнес эхлэх та сайн хэллээ шүү. Таны жишээ чих содон сонсогдлоо л та. Аа за. Дурын үн цохоо хаглаа төв цаашлууллаа ч гэдэг юм. Аа. Энэ чинь цааны хандлага харагдаад байна л та. Ер нь одоо том нь байгаад багуудыгаа ерөнхийдөө тэтгэж дэмжиж явдаг гэдэг нэг юм хандлага байгаад байна шүү дээ. Тэргээ та нэг дэлгэрүүлээ яриад байгаа чи ер нь юу нь болохгүй нэг юм айлв. Яг уу бид нар нөө хитрхи тийм ширингийн одоо зах зээлийн системийг сонгоо явцсан байхгүй. Ширингийн биш зах зээлийн систем гэж байдığım. Оо байлгүй яг уу төрөөс зохицуулалттай тий. А энэ системээр хэрвээ бид нар яг нэг Америкийн замаар л явна. Нөгөө нэг алтны газар ихчлүү нөгөө газар яхад нэг юм туг хатгаал төрүүлж очихныгаа буудаж унгачаал дараагийнхаа тугийг хатгаад ч юм уу тийм ээ. Яг ингэж явдаг ийм жоохон харгис гэдэг юм уу. Тэхгүүнт тулд хууль байдаг үсттэй. Тэхгүүнт тулд наадгал чинь зохион байгуулдаг ширэнгэж чайтайхан байх бүгднгийн адилхан боломжтой адилхан эрхтэй ийм байлгахын тулд энэ хурл гэдэг ажиллаад энэ шүү дээ тий. Зөв. Тэрнэр рүү та очих нь шүү дээ. Этэл та нөгөө нэг зохицуулах асуудал юм биш. Одоо байгаа нөхцөлийн шүүмжилж гэдэг чинь танд та зохицуулагч хийх биш
одоо байгаа нөхцөлийг хөмсч магадгүй юм шиг санагдаж байна. Аа, гүлдэ. Өөрөө ч нэг ер нь ингээд та өөр адилхан баяж хүсэлтэй байж болох уу? Болно. Бүхэн баяж хүсэлтэй байгаа шүү дээ. Эсвэл бол тэнд нэг хүн ажиллаж арай илүү сэтгэдэг юм байна. Тэр жоохон баяжаад би тэрийг ер нь томрохыг хүлээе гэж суудаг байж болохгүй шүү дээ. Хүн бол. Тэгж хүлээхгүй шүү дээ. Хүн чинь өрсөлдөө юм чинь. Хүлээдэг болцоод байна шүү дээ. Ер нь бол. Ер нь хүлээдэг байлаа шүү дээ. Бид нэр ингээд өмнө хүмүүхөө хийдэг. Төрийн өмнөс огтон бооч хүн гэж ярьдаг байлаа шүү дээ. Төрөн бүгдийг хийж өгдөг. Ер нь нэг авраг том бүтээс авраг том хүч биднэрт туслаад бид нэр багууд учраас тэднэрийнхэн сайн сайхны төлөө залбирч хагаад тэгээд үр дүнг нь хүртдэг энийг сэтгэлгээ хандлага ба штт. Танд тэр хандлага яг түн таны яриана санагдаад. Үгүй ээ. Өөрөө бас буруу харж байгаа шүү байна. Энд чинь яг нь нийгмийн баялагийг яаж хуваарлах уу гэдэг ийм санаан дээрээс л энд салж байгаа байхгүй юу? Нэг нь бол тэгшдгэж хуваарлах, нөгөөт нь хийснээрээ хүртэх гэдэг юм уу те? Ийм зарчим байгаад байгаа шттэ. А гэхдээ юу гэдэг нь тэр одоо бизнесийг хийж байгаа хүн бусдын эрх ашигт одоо халдах байдлаар өөрийнхөө бизнесийг хөгжүүлж болохгүй л гэсэн санааг л би хэлж байгаа юм. А түүнээс бол тэр хүн цэвэр бизнесээ хийгээд явж бол тэнд ямар ч одоо маргаан халдахгүй л байгаа. Хууль нь бол ямар ч халдах боломжгүй шүү дээ. Хүний өмч рүү бүх зүйл хуулиар хамгаалагдсан. Хэрвээ мөрдөвлж чаддаг бол. А тийм. Мөрдөж чаддаг бол. Тэгэхээр харин таны одоо байгаа нөхцөл нь биш. Авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ нэрэ. Нөхцөлөө буруу ашиглаж байгаа тий. Тэрэн дээр хийдүүлж байгаа асуудлуудын талаар л. Тэгэхээр нэг ийм юм байнамаа. Яг манай улсын хурлын их гишүүд байсан хүмүүс ч гэсэн за хуулийнхан ялангуяа ингэж ярьдаг. Нөө хууль зүг одоо хуульт ёсыг дэдэлсэн ийм улс болно гэж. Ярддаг. Энийг та юу гэж боддог вэ? Дээдлэгүү байгаа мэдсэн байна. Тийм. Тэгэхээр энэ хандлага нь өөрөө бас буруу байхгүй юу? Хууль дээдлэх хандлага нь өөрөө буруу. Хууль дахиад бас энэ бол хүн төрөлхтний зохиосон. Одоо зохиомжтой зүйл. Тийм ээ. Тэгэхээр байгалийн одоо байдлыг л дагаж явж ийж тэр зохиомжтой зүйл бол мөрдөгддөг ёстой. Тэгэхээр ёс зүйн өмнө тавигдах ёстой байхгүй юу? Хуульт ёс одоо хуульт төрийг дэдэлсэн биш. Ёс зүг дэдэлсэн тийм нийгмийг л бид хийж чадах юм болвол а одоо бүх юм хуулиар зохицуулсан юм чи би юу ч хийж болно гэж биш. Энийг би хийхэд энэ одоо байгаль орчинд гэдэг юм уу тийм ээ? Энэ бүлэг хүмүүст гэдэг юм уу? Ямар хор гохрол хөнөөлтэй вэ? А эсвэл одоо ямар өгөөчтэй вэ гэдгээ зүгээр давхар боддог байж ч тэр бизнес бол сайн бизнес болон тийм бизнесийг дэмжих хэрэгтэй. А энэний сүүлийн үеийн дэлхийн хандлага чинь нөгөө одоо грин гээл одоо яриад байгаа чинь шүү дээ. А түүнээс бол хуулиар зөвшөөрсөн юм чинь гээл явах юм бол одоо миний одоо яг өөрт байгаа ихтгэл өнөшл бол энэ бол буруу л гэж хэлэх гэж байгаа. Ёс зүй гэж тайлж байна. Би жамсны талаар ярих гэж байгаа юм болож бодохгүй байгалийн хууль ярих гэж байна. Жамсныхоо хуулиас гадсан хууль байхаар хэрэгжихгүй байна. Аа яг зөв. Тэ яг ер нь зүй тогтол нь ямар юм бэ гэдэг судлахгүй дүрм хийчихэр хэрэгжихгүй байна. Эн дээр на зах зээлд чи асуудал үүсэж байгаа гэж томьёо шилэх гэдэг шиг байна. Зүг ойлгочих. Ер нь бол яг тийм. Ер нь бол. За 12 оноос хойш таны яг өөрөө чин одоо өрөө хөтөлбөрийг яриулах нь хаашаа юм? 12 онд бол 16 онд намын мөрөө хөтөлбөр байсан болохоос 12 онд бол өөрөө мөрөө хөтөлбөртэй байлаа шүү дээ. Яа гэж хэлээ сонгогдсонгүй 12 онд. 12 оны миний сонгуулийн өөрөө шудраг ёсыг надаас нэх гэдэг шудраг ёсыг надаас нэх гэж хэлсэн юм. Тийм үрээтэй биш. 16 оны зүгээр хувь амар санаагийн бас үрээтэй байсан л да. Бүтээе гэдэг юм. Бүтээе. Тэгэхээр яг уу сонгогчид бол мэдээж өөрсдөө сонголтыг хийсэн. Аа хэн илүү их хөгжүүлчих вэ гэдэг найдалгаа бол тэр хүмүүс бол сонголтоороо харуулсан. Аа хамгийн гол нь өнөөдрийн нэг өндөрлгөөс гэж хэлдэг тийм ээ. Эргээд харахад тэний сонголт бол зүг буруу байсныг сонгогчд одоо өөртөө л дахиж шүүх ёстой. Тэгэж тий. Тэгсэн чи юу бодогдсон? За эхлээд ямар ч шудраг ёсыг надаас нэх. Байхгүй хүнээс битий нэх гэж штэ. Шудраг ёсыг чинь би тэнд хийя гэж бодсон. Шудраг бус байгааг нотолсон байна. Тэр үед бас олон зүйл болж исэн тий. Ингээ явсан. Унсаа. Дараа нь бүтээе гэсэн чи ингээд унсаа. Тэгсэн чи ингээд нутгийн ардыгаа харсан чи юу бодогдож байна? Энээр нь яга сонгохгүй юм бол гэл нэг бодно шүү дээ дүн шинжилгээ хийн шүү ийм л юм байна да гэж.
Яг уу би бол тэр нэг хоёлаа ярьцлагыг хэнтэй хэлсэн мэдээж гол асуудлын төвд бол би өөрийгөө авч үтсэж байгаа. Тэ мэ? Би өөрийн юм дээр алдваа гэж. За сонгуул бол маш олон технологи одоо нэг ордог. Алийг аль өнцгөөс харснаас хамаарч нэг шудраг бусын тухай бас яригддаг. Тийм учраас бол одоо сонгогчд ямар сонголт хийгээд юун дээр итгэж үнэмшээд одоо сонголтоо хийснийг бол өнөөдөр ингээд яриа шүүгээд байх нь бол нэг тийм зохимжтой биш. Яга болтгүй. Гэхдээ та тэгтээ бодсон биз дээ. Яг би бол бодож байна. Тэгэхлээр дөрөвд би хэллээ. Одоо надтай өрсөлдсөн хүнийг бол илүү ихийг хийж чадна. Тэ мэ? Илүү их одоо баялгийг одоо тэр хүн өөрөө бүтээсэн юм байна даа гэсэн өнцгөр ил хандсан болов. А хамгийн гол нь нөгөө хүний одоо ажиллах чадвар гэдэг юм уу? Олон түмний төлөө ажиллах чадвар. Тэ мэ? А өөрийнхөө төлөө ажиллах чадвар хоёр бол өөр. Хоёлаа нэг видео үзэж байна. Энийг та мэдэх байхаа. Тайлан. Аа, алдартай. Нөгөө нэг холын шинэ ажлыг энэ жах хугацаанд макс үргэн хамгийн ихэд өсгсөн байна. Хурдан сайхан буйна. Ус хүсээ надад хамгийн олныг айрж дөрвөлгсөн байна. За, хоёр сайхан цолтой өгчүүд маань гарсан байна. Нийт 13 гавьяар 2 амгийн жижигчин, 1 хөдөлмөрийн баатар гэхмэт агартангууд маань бас төрийн орон дээр медалаар шагналсан байна. Алюмагийн тоглолт гэхэд нэг 100 гаруй сая төгрөгийн санхүүжилтээр хувьсаа хэмжижсэн. Хурд амтлаг гэхэр бас нэг 50 гаруй сая төгрөгийн санхүүжилтээр хувьсаа хэмжижсэн. За, Жавхлангийн концерт гэхэд бас нэг 100 гаруй сая төгрөг болчтой. Сайн сон сумын хэмжилтээ гол сайн сон сумынхандаа 90 ямаха моцсийг гэхэл суглуулан гэжсэн. Энэ бас л ингээд бодоод үзэхээр ойролцоогоор 200 сая төгрөг болчтой байлаа. Хүүхдийн баяраар ишиг хөөрхөн нэртэй жижиг бардам туулаа гэхмэтэн тоглолтууд багцсан тоогоорол 5,000 гаруй хүүхдэд үнд хөлбөргүй төлбөрийн улбыг хувьсаа хийгээд хүүхдүүдтэй үнд хөлбөргүй бас үзүүлжсэн юм байна. Хүүхдийн баярын тохиолдол болон 0-6 насны 2840 хүүхдэд билет гаргалуулж паркт өнгө тоглох эрхийн бичиг гээд ингээд зөндөө юм байна. Суглаа суглуулсан байна. Бүхтөө байр өгсөн байна тий. Хүний төлөө ямар их юм хийж байгаа байхгүй. Аа. Та ийм юм хийж чадахгүй байхгүй. Сонгохгүйгээ шалтгаан чинь та ерөөсөө ингэж одоо энд чинь баг энэ дунд говийн баг бүх иргэдэд хамаатай бийтэй нүдэн тарагдаж гарт баригдахгүй цаашд хийцэн байгаа юм шүү. Тий. Тэгэхээр яг нарахуу гишүүний тухай одоо ярих нь бас нэг миний хувьд бол зохистой биш л те. Яг тухайлж ярих нь. Гэхдээ ерөнхийд нь би бас хэлмээр байгаа. Түрүүн би нөгөө хэлсэн 90 оноос хойш бидний идеал өөрчлөгдсөн, бодлого зорддаг юм маань өөрчлөгдсөн. Мөнгө болчихсон. Тэ мэ зохиомжтой зүйл болсон. Мөнгө гэдэг бол зохиомжтой зүйл гэдэг юм. Тэр наад мөнгөөр чинь ямар нэг юм авах гад энэ шүү дээ. Арилжааны хэрэгсэл нь өөрчлөгдсөн. Хуучин малар мал авдаг байсан бол одоо мөнгөөр мал авдаг л болчихгүй да. Тийм ээ. Тэгээд зорилго нь бол өөрчлөгдөөгүй тий. Хэрэгжилж байгаа юм л өөрчлөгдсөн болохоос. Тэгэхээр би зүгээр энэ дээр юу гэж хэлэх гээд байна гэхээр өнөөдөр ч бай өмнө ч байсан улсын хурлын бүрэлдэхүүнийг бас бид нэр ажиглах хэрэгтэй. Яг хэдийн эрдэмтэн байдаг бол мэдхгүй тий. Хэдэн бизнесмен байдаг бол гэвэл тоолж магадгүй тий. Одоо тэр байна гэдэг. Тэгэхээр улсын хурал гэдгийг бид нэр юу гэж ойлгож байгаагаас л хамаардаг. За ялангуяа одоо сүүлийн жилүүдэд бол нөгөө сонгогчийн боловсрал гэд айгүй их ярьдаг байна шүү дээ. Тэгэхээр 18 нас хүртэл боловсруулна гэж байхгүй л те. Хүний боловсралын тухай байхгүй юу? Тэгэхээр бид нэр одоо өнөөдөр 90 оноос хойш явсан систем байна. Хүний боловсралаа хайчихсан. Энэ систем байсан юм уу? Системийг гажуудуулагч. Гажуудуулагчд байна, систем өөрөөч тийм ээ. Гэхдээ яг тогтсон систем байхгүй шүү дээ. Тийм ээ. Тийм. Тэгэхээр энийг гажуудуулагч гэдэг юм уу? Тэр зүг рүү бид нэр хитрхийн хандаж ажилласан учраас л сонголтууд янз янз гарч байгаа юм. Гэхдээ дандаа мөнгө ялдагч гэдэг юм уу? Дандаа одоо урлаг уран сайхан бүхчүүд сонгуулийн амлалтанд очиж ялаад байгаа зүйл байхгүй л дээ. Тийм. Аа энэ дээр бас нэг зүйлийг хэлэх хэрэгтэй байгаа юм. Ямар зүйл вэ гэхээр ийм тайланг бид нэр харин хүлээж авч байгаа маань сонгогчдод өөрсдөндөө тэр амар санаа өрсөлдсөн үү наранхуу өрсөлдсөн гэдгээс үл хамааран энэсээ бол бид нар одоо салах хэвээр.
Тэгээ энэ чинь нөгөө хүмүүс чинь нэрээ алдчихгаа би тэр нь сайн муухай санагдчихгаа гэдгээ бодоо ийм өнөдөр юусе хилдэггүй юм билээ л дээ. Тэгээ өнөдөр бол маш хатуу бид нар бодох штэ. Үнэхээр энэ түрүүн ярьсан улсын их хурлд орж яах гэдэг юм. Гол зорилго нь хууль батлах штэ. Тэр хууль нь түрүүн ярьсан тэр хуульд ёс төрж байдаг юм уу? Ёс зүйдэж байдаг юм уу? Нийцсэн байх штэ. Жижигний мөнгө гуйдаггүй байх хэрэгтэй. Гуйдаггүй байх нөхцөлийг тэр хууль сүрийн фундамент зүтгэж явах хэрэгтэй юм уу? Тэр тогтолцоог өсрөх хэрэгтэй юм хүмүүс мөн үү? Мөн. Энэ бол бидний бодож байгаа зөв гэдэгт итгэж байгаа мэдж байгаа зүйл мөн. Хоёулаа түрүүн бодтоор ярьсан. Хоёр сонгуул ялагдаад юу бодож аббаа гэж. Одоо дахиад сонгуул болох гэж байна. За дахиад өршөлдөх юм байна. Дахиад энэ моцикл бүхтөө байр өгөхыг харах дуртай хүмүүс байж гинэ. Тэгээ одоо яах вэ? Арга байна уу? Одоо яг ингээд ийм тайлнал энийг л юм хийсэн гэж үзэн бүгд өдөө орон нутгийн та нарын улс төр тэр хууль батлах огт хамаг тэнд орлого хэрэгтэй байна. Эрүүл мэндийн асуудал байна. За тэгэл мал юм хэлчихээ асуудал. Тийм тэгэхээр ерөнхийдөө одоо улсын хурлын гишүүн болох нь бас яг эцсийн зорилго биш л дээ. Төрөн би бас энийг хэл. Ер нь бол нийт Монгол даяараа энэ иргэд маань сайн сайхан амьдрах нь л одоо гол зорилго байх хэвээр нийтийн. А тэрэнд энэ боловсрал чинь орж байгаа юм. Сонгогчийн боловсрал гэж хэлнэ үү, хүний боловсрал гэж хэлнэ үү, тийм ээ энд орж байгаа. Манай улс төрчдийн нэг хандлага сүүлийн үед илүү их ажиглагдчихж байгаа. Бид нар нөгөө тунгалаг тамир киног одоо нэг хэсгээс нь би сая бодоод санаа суулжалаа л да. А нөгөө цахиур төмөр үлүүдээ цагаантны зэргийн нөгөө мориг туугаад аваад ирдэг шүү дээ. Тэгээ ярьсан чинь чи ягаад туугаад ирэв гэсэн чинь одоо морьтой үнтэй явснаас явгуун үнтэй явсан ярьсан дээр билгүү дээ гэдэг. Манай улс төрчид яг л ингэж л хандж байгаа. Сонгогчд мэдлэгтэй боловсралтай чадвартай тийм ээ өөрөө өөрийгөө авч овчдаг байх юм бол тэнд энэ улс төрчдийн үүрэг оройлно баг болох байхгүй юу. Өнөөдөр бид нар Америкийн тухай ярьдаг өөрийнхөө ерөнхийлөгчийг 30% нь мэдхгүй гэ ярьдаг те. Ягаад гэвэл тэр Америкчуудад хин ерөнхийлөгч байхаас үл хамаарсан амьдралын тэр тогтолцоог бий болгож чадчихсан байгаа учраас л тэр улс төр хамаагүй байгаа байхгүй юу. А манайхан бол ингээ хүн болгоныг улс төрлөө нөгөө чирж авцарж оруулж ирээд би чамайг сайхан амьдруулна гээд би чамд гоё хөөрхөн жүжиг үзүүлээ гээд телевизээр нэг хоёр бүх барилдуулахыг харуулъя гээд ингээд яваад байгаад л асуудлын гол нь байна. Энийг засах ёстой л гэж би хэлдэг. А энийг засаж чадах, хилж чадах ийм одоо болцоо нөөц гэдэг юм уу зориг надад байна л гэж би хэлдэг. Намаа ингэж хурц шүмжилдэг анхны баг хурлын гишүүн надтай таарлаж байна л да. Та бол намаа хангалттай сайхан шүмжлэх тавлаа шүү дээ. Сүүлийн 30 жилийн хугацаанд за бүр тэрнээс өмнөх хугацааг яриад яах вэ заяа. 30 жилийн хугацаанд арчлан сонгуулийн өвдөгсөнс хойш хэдэн удаа танаа Монгол ардын нам засагласан бэ? Тэ? Хоёр удаа арчлан нам яг олонх уусан юм байлээ. Аа. Бусад үед ер нь ардын нам олоолаа байсан юм байлээ. Олонх олоод олоолаа. Тэгээ одоо ёстой гэж сууж байгаа чинь та намын баг хурлын гишүүний хөвд юу гэж хэлмээр байна? Үзэж байгаа дунд говийнхан болоод нийт монголчууд. Тэгэхээр нам дээр очиод нэг юм яриад энд ирэхлээр өөр юм яриад байгаа юм биш л дээ. А нэгдүгээрт хоёрдугаарт бол эн чинь ганцхан нам дангаараа энэ систем тогтолцоог бий болгоноч гэдэг юм уу авч явж байгаа юм биш. Нам чи үзэл санаа тий та мэдэж байна. Тий. За. А тэгвэл нам одоо нөө за нөө лэний нэг хэлсүү гэдэг юм бэтгэлээд нам бүх нийтийн үйлсчлөө юучлээ нэг тийм хүү гэдэг юм а. Одоо тэрийг өнөөдөр энд бол хэрэг цаг хугацааны хувьд ч тохиромжгүй. Нам бол үзэл санаагаараа нэгдсэн хүмүүсийн уг нь энэ улс орныг хөгжүүлэх арга замыг миний хий юм байна гэдгээ л хэлж байгаа юм бүлэглэл багхгүй юу. Тийм, тэрэн дээрээ санаа нэгсэн хүмүүс хэлж байгаа. Аа, хэлж байгаа юм тий. Тэгээ санаа нэгдэ. Одоо бол энэ бол сүүлийн одоо маш одоо энэ намуудын байдлыг авч үзэхэд энэ бол бас жоохон сарнисан гэж бодож байгаа. Сүүлийн үед юм уу? Яг үгүй сүлийн үе гэдгийг одоо хэдэн жил ярьж байна шүү дээ. 30 жилээр яриад байгаа. За тийм, би 30 жилээр ярьж байгаа л та тийм ээ. Тэгэхээр энэ яг олон намын тогтолцоо орж ирсэн сайн боловч сайн боловч нөгөө тал дээр олон нам байгаа юм шиг дүрттэй тоглох чинь илүү аюултай байгаа тоххой. Бид нэр урт өршөө мэднэ. Нэг намтай улс биш шүү дээ. Бас 30 хэд намтай шүү дээ. Тэ мэ? Хүн асуухлаар бид 30 хэд намтай гэж сууж байгаа.
Тэгэхээр ийм байдлаас бид нэмч гэсэн өөр ирж зэрэг гаргаж салах хэрэгтэй. Би бол тэр нөгөө нэг намын одоо санхүүжилт ил тод байх тухай. Тэ мэ? Хоёрдугаар нь нам ер нь гишүүнчлэлгүй байх тухай. Эднэрт бол санал нийлдэг. Аа тэгэхээр энэ намыг шүүмжилж байгаа юм биш. Ингээд шүүмжлэхгүй энэ чигээрээ яваараа гэж хүсэж байгаа ч юм биш. Бид зөв замаараа явбал намч өөрөө сайжирна. Улс орн маань сайжирна. Тэгвэл бид зөв юм нь хүмүүс маань төрөний ярьдаг дахиад сайхан амьдрна одоо яа нүд гэх юм. Ийм л юм байна. Танаа намын баг хурал албан тушаалтны тухай зүйлээс асуудлаас өөрөөр юу бодлогын асуудлаар хуралддаг юм. Ер нь сая 3 сарын сүүлээр бид нар чинь энэ оны сонгуулийн мөрийн хөтөлбөрөө баталсан шүү дээ. Мөрийн хөтөл. За мөрийн хөтөлбөрөө ярилцгуул. За мөрийн хөтөлбөрөө батлан дараа нь засгийн газрын мөрийн хөтөлбөрөөс бас санал манлаа өгдөг шүү дээ. Ер нь бол а зөвхөн томилгоо ярьдаг бол бас биш л дээ. Ер нь томилгоо бол ер нь сүүлийн та шударга хэлж. Сүүлийн нэг хэдэн жил, хэдэн жил гэдгийг та өөрөө дотроо бодцгоо. Томилгооны асуудлаар мөч хуралцсан. Тэ? Энэ бодлогын асуудал ярьдаг. Өөрөөр хэлэх юм бол одоо та бүхэн цуг суугаа зэрэгцээ хөмжилж байгаа энэ асуудал чинь суурийг нь хэмбэлцсэн юм бэ гэхээр энэ ууган амууд тий энэ том гэж байгаа ус төрөг хүчнүүд засаглаж явахта хийсэн юм аа. Хамтаа хөлөө үнэн шүүгөө таны толгой тохож. За яг энэ бол өөрийн чинь дүндэл шүү дээ. Тий таарын юу гэж бодож юм ингээд. Тий тэгэхээр за толгой тохвол болох асуудал. А зүгээр би өөрийнх нь бас санаа хэлээд байна. За тий. Яг нь бид нарт үнэхэрийн юу гэдэг юм газар зүүн байрлалын хувьд ч гэсэн за санхүү хөрөнгө мөнгө болцооны хувьд ч гэсэн за 90 онд сонгож авсан замынхаа хувьд ч гэсэн хаана байх вэ яах вэ гэдэг асуудал байга юм. Дахиад би төрөний нэг ой ярьдаг юм бид нар нэг шудраг одоо хуульч ёс зарчим юм уу ёс зүй гэдэг юм уу тийм ээ тэрнийг эргэгээл ярих хэрэгтэй болоод байгаа. Юу гэдэл болох юм нөгөө мөнгө нь хөвөрөө байх юм уу эсвэл өөр хүнээ авчирж төв дээрээ тавих юм уу тэхийн бол одоо саяны бит хоёрын ярьсан тэр албан тушаалч байдг юм уу за бизнесч байдг юм энэ бүх зэгцэндээ орно одоо бидний хамгийн их сайн гэж ярьдаг скандинавын орнууд байна л та тийм ээ тэнд бол хүний төвдөө тавьж чадсан учраас л тэр улс орнууд тэр хүйтэн нөхцөлд дэлхийн хамгийн ад жаргалтай улс орн болол байж штэ Тэгэхээр бид нэр трийг одоо зорих хэрэгтэй юм аа л гэж хэлээд байгаа. Тэгээ ёстой тий. Монголч олон ёстойгоор дүүрэн л дээ. Тэгээд энэ бодит асуудал чинь энэ байна аа. Хоёлаа энэ дээр дахиад яг тодорхой хариулт авсангүй. За. Одоо тэгээд та дунд говийг альжуулчлахын бүс болгоё. Бүтээн байгуулалтыг босгоё барий. Тэгэл дахиад ярих гэж штэ. Энэ морь малын уралдуулаад жижиг шигийг нь үзүүлээд тоолт моголтыг хийгээд тэг хүнд жоохон гарт баригдаж нүдэнд үз харагдах үс юм хийхгүй юм уу хийнэ гэж хэлэхгүй юм уу одоо яг тэрийг хүсдэг тэгээ юм юмсыг сонгодог дахиад гурав дахь очих гэж байна та аа тий яах вэ тий тэгэхээр тэгж сонгогчтой хуураад гэдэг юм уу сонгогчтой бас тэгж одоо дорд үзэн ч гэж хэлэх юм уу да хөнгөн бодож тэд нар тийм хөнгөж байна шүү дээ гүү ха ийм л тэгж бодохгүй болцсон дэр юм шиг мөнгөний гарц тэгж бодохгүй байна тийм хүсээд байна шүү дээ. Хүсээд байгаа биш юм уу? Үгүй ба. Үгүй юу? Үгүй. Би болов тэгж бодохгүй. Ари өөр болцсон юм болов уу? Хоёр сонгуулаар боловсрч л байгаа. Хүмүүс боловсрч л байгаа юм. Одоо бол хангалттай ерөөхдөө бэлэн болцсон гэж үзэж байгаа юм тий. Одоо тэгэл сонгуулийн дундаас сааруулах бах та. За таа бол бүтээ гэдэг өрөөтэй орсон. Энэ жилийн өрөө гэчих нь одоо ямар асуулт тань биш. Ардын намын мөрөө хөтөлбөрийн намын баг хурал дээр санал оруулж хэлсэн гэж. Таны оруулсан ганц нэг санал. За тэрийг одоо хуулийн дагуу бас ярьж болохгүй болчиход байгаа шиг байна. А тэгэхээр ил болсон нэг ганц нэг зүйлүүд дээр таны байр суурийг сонсё гэж бодож байгаа. Банкны зээлийн хүүг 1% болгоно гэсэн. Бизнес эрхлэгчүүний хувьд энийг ярьж яхад юу бодсоос? Зүгээр юу гэдэг хүүггүй зөөлөл бүр сайн штэ. Уг нь бол тийм ээ.
Хин өөхийн хөөгөө зэйл. Тийм. А яг наад таасуулж байна. Тэгэхээр нэг хувийн хүүтэй зэйлийг хин өөх юм. Ани хин өгөөс. А тэгэхээр нэг хувийн хүүтэй зэйл гэсэн зүйл бол манай намын мөрөлдөлт бол байхгүй л дээ. Оо юрдэн дарга ярилээ л шүү дээ. А нэг хувийн тэгээ зэр бол яах. Тэгэхээр эн чинь жилийн одоо манай жидүүгээд нэг том асуудал үүсээд байгаа чинь жилийн 3% хүүтэй юм биш шүү дээ. Тэгээ өгж болоод байгаа юм шиг л. Тэгэхээр тэр нийтэд өхөө нэг хэсэг хүнд өгөх гээд байгаа юм уу? Тэрийг бол мэдэхгүй л дээ. А тэгтээ би юм бол сонсоогүй. Нэг хувийн хувьд нар гэж бол сонсоогүй. За би одоо өөрийнхөө хоёр жихээр сонссон зүйлээ л үнэмшиж бас ярих хэрэгтэй байна. Нийгмийн даатгалд төрдөг бүх хүмүүсийг орон сууцнд оруулнаа гэж хэлээ. Тэр ер нь бол зөв. Ягаад гэвэл бид нэр буруу юм ярьдггүй л дээ ер нь мөрөө төлбөр дандаа л зөв юм ярьдаг шүү дээ. Гоё юм л ярьдаг шүү дээ, тэ? Гоё жагсаалт шүү дээ. Ер нь тэрийг хараа суугаад их жаргалтай байдаг шүү дээ. Мөрөө төлбөр болгоомжтой мөрөөдлийн төлбөр шүү дээ. Тэгвэл хүн чинь мөрөөдөж ээж тэрэндээ л үрэх хэрэгтэй шүү дээ. Ер нь бол а гэхдээ худлаа байж болохгүй. Тий. Тий. Мөрөөдөл бас худлаа байж болохгүй шүү дээ. Ер нь бол бодиттой байх шүү дээ. Мөрөөдлөө. Тий. Мөрөөдөл ч мөрийн хөтөлбөр болох шүү дээ, таахгүй. Та ерөөсөө бодиттой зөв мөрөөддөг юм байна, тий. А ер нь бол за хоёулаа ийм онцлог байгаа юм. За хоёулаа бодиттой мөрөөдөө. За. Тий. Тодорхой бодиттой мөрөөдөө. Та бол одоо энэ яг хуучны хаа арга барил ярьдаг юм а яриад очих юм байна. Ямар ч үсэн юм тим юм өгөн ингэж өглөө гэдэг ийм юм бол хэзээ ч хийхгүй юм байна. Хийхгүй. Тэрний оронд баг дахиад ялагдаад явж исэн дээр гэж та үзэж байгаа. А тэгвэл би танаас төрөөс шиг шийдэл асуух, зориг асуух гэсэн ерхий ойлгочлаа. Шийдэл асуух гэсэн шүү дээ. Энийг гарчигтай ядаж орох хэрэгтэй гэдэг тийм сонголт. Хөдөө орон нутгийн судалгаануудыг ингээ харахаар юу хүсэж байгаа юм бэ гэдэг юм судалгаануудыг харах. Номер 1 нь ажилгүйд л байгаа. Ажлын байрал. Орлогын асуудал. Өрхийн орлого л ерөөсөө асуудал байгаа байхгүй. За, ажлын байрыг яаж нэмэгдүүлэх вэ? Бизнесмен хүн, группийн захирал хүний хувьд. Хоёулаа шийдэл ярив. Бодиттой мөрөөдөй гэж яаж дундгаад. За. Тэгэхээр ажлын байрыг одоо юу гэдэмд нөгөө жижиг дунд үйлдвэр үйлчлэгээний газрууд дээр нэг ацаглаж орхиод энэ нэмэгддэг зүйл биш. Дэлхийн одоо өндөр хөгжилтэй улс орнуудын хөгжиж ирсэн байдал хүмүүсээ ажилтаа байлгасан байдлыг харахаар үндэсний хэмжээний том бүтээн байгуулалтуудыг л явуулдаг. Одоо манайхан бол уг нь үндэсний хэмжээний том бүтээн байгуулалт бол төмөр зам мөн байсан юм уу? Энийг хийхдээ энэ ажилгүй гэдэг хүмүүсээ боловсруулад сургаад ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэд нар хүсгүй байв л яах юм? Тим юм хиймээргүй байв л яах юм? А тим юм одоо тэгээ өөр юу хиймээр байна? Наа чи хөөхөн болгон хүсэл ирэмцээ. А тэгэхээр хүн болгон хоёул төрөн байгалийн зам ёс ирсэн шүү дээ. Тийм тийм тийм. Байгалаас хүн ямар байдаг юм? Өөр өөр юу хүсэлтэй байдаг тийм. Автоматар төрдөг үйлдвэрээс гардаггүй. Байгалаас төрдөг учраас өөр өөр юу хүсэлтэй. Өөрийнхөө хүссэн юмг олох юм бол амжилттай ажиллаад орлого нэмэгддэг. Тийм тэгэхээр. За тэгэхээр үйлдвэр байхаар бүтэхгүй юм шиг шүү. Тэгэхээр одоо чи өөрийнхөө ярьж байгаа юмныхаа дахиад нэг эсрэг ярьчихэж байна л да сая. Ажилгүй л байна. Хүмүүс ажил хийхийг хүсэж байна. Орлоготой байхыг хүсэж байна гэчээд. Тий. А ажил хийхгүй ээ. Би тийм хийхгүй гэж байгаа бол эн чинь зөрчил. Тийм үү? Тэгэхээр тэр хүмүүс өөрсдөө нөгөө танаагүй. Дахиад л хэлээ. Хүний боловсролын тухайн асуудал нь байхгүй байна л гэсэн. Хүсснээрээ орон нутгад ажиллах гэсэн чинь өөрийнхөө хүссэн бодсныг мэдсэн. Орон нутгийг одоо дундгав жишээлбэл хөгжлөөрөө ер нь яруу хавар явж байгаа шүү дээ. 21 аймагт их саавал тий. Яг ингээ ажиллах гэсэн зах зээл нь тэнд бүртээгүй. Нутаг орондоо айтага ажлыг өөрийнхөө хүснээр хийхээр зах зээл нь алга байна. Өөрөөр хэлэх юм бол нөгөө нэг жинхэнэ төр байгаа гэсэн нь учир шалтгаан тэнд хэрэгтэй байна шүү дээ. Тэнд хүмүүс өөрийнхөө хүсдэг дуртай юм хийгээд ажилтаа орлоготой ачаалгатай байх нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй байна шүү дээ. Энд нэг юм байгаа. Force majeure гэж нэг юм байдаг. За. Бид нэр хүмүүс сонсоно. Давагдчихгүй хүчин зүйл гээд. Бид нэр зохион байгуулалт хийж чадахгүй тийм зүйлийг төрөөснөхэд хэрэггүй. Сая бол жишээ нь дунд говь зах зээл баг байгаа учраас төрөөс зохион байгуулалтаа зах зээлийн нэмэх тухайч гэдэг юм уу тийм. Ийм их хийх болцоо байхгүй. Наад ажилчлалын та яриад байсан нэг ажилчлалын бүс нутаг гэдэг. Наад чинь зохион байгуулалт мөн үү? Энэ бол зохион байгуулалт орж болно. А гихтээ. Тийм. Тийм. Гихтээ дахиад хэлээ. Хідэн жуулчин бид нэр одоо нөгөө онгоцоор авчирч чадах юм. Бидний буудлын багтаамж хэр зэрэг юм? За наад замын байдал нөхцөл байна ямар юм тийм ээ банк ингээс. Дунд говь аймаг 4 жилийн өмнө л автсамаар холбогдлоо шүү дээ. Улаанбаатар хоттой. Тэгэхээр эн чин баг багаар одоо юу гэдгийг юм маань явж байгаа. Гэхдээ нөгөө зам маань одоо бас уг нь одоо хөгжлийн зам байх хэвээрс нүүрсний зам болоод эвдрэл бас дууслаа л да. А тэгэхээр бид нэр тэрийгээр анхны төрийн бодлого юу байх хэвээр
энэ ачаа тээвэр явах хэвээр юу? Зорчигч тээвэр байх хэвээр юу? Юуны зам байх хэвээр гэдэг. А гэхдээ бид нар чинь бас нөгөө байгаа төрөвчөнд байгаа мөнгөндөө захирагддаг шүү дээ. Тэ мэ? Бид нарт ингээд тус тусд нь гой гой хурдны замуу тавьчих мөнгө байгаа билүү? Үгүй билүү. Ямар ч байсан нэг тараасаа эхэлж гаргаж аваад тэгээ дараа нь тэрийг хөгжүүлэх тухай ярих хэвээр юу? Гэт. Тэгэхээр зам тавьчих мөнгөгүй үндэсний хэмжээний үйлдвэрлэл цаа. Тэгэхээр яг энэ дээр чинь би юу хэлэх гээд байгаа юм хэлээ. Дахиад нөгөө нэг төрийн бодлого, дахиад нөгөө улсын хурал дээрх хууль тогтоомж энэ чинь бүгдээрээ одоо ийшээ ингээл очиад уйлдчихж байгаа байхгүй юу? Уйлдна харин тийм. Харин тийм. Тэгээд тэрэн дээр бодтоо шийдэл би танаас ажлын байр ихээр ямар ч хэлсэн үндэсний хэмжээний томоохон үйлдвэрүүд байгуулад үйлдвэр бишээ. Бүтээн байгуулалт хэрэгтэй. За яг үйлдвэр тушгилн үү эсвэл бусдаар байна уу тийм. Бүтээн байгуулалтууд яг ажлын байр их олноор бий болох гэж төр нь өөрөө. Мөн үү? Тэгчих шít. Тэгээд тэнд байгаа ажилгүй байгаа өө ингэж сууж ингэж ойлгоод таштэ. Ингээд ажил олдвол хийнэгээд тийм байхгүй л дээ. Тий. Би өөрөө барилгын салбарт ажилладаг хүний хувьд бол сүүлийн жилүүдэд барилгын ажил хөддөг хүмүүс бүр ховордож байгаа. Ягаад гэвэл хүмүүс нөгөө нэг бие хүчний ажил хийхгүйгээр одоо юу гэдэг нь фэйсбүүкээр пүүз зараад амьдрах нь илүү хөнгөн сонирхолтой байдлаар байгаад байгаа байхгүй юу? Аа тэгэхээр дахиад би нэг төрүүнийхээ ямиг яриад байгаа. Бид нар энэ боловсролын системээ хайж өргөдүүлснийхээ хувьд хүн юу хийвэл сайхан амьдрах ёстой вэ гэдгийг хүн болгонд нь ойлгох ёстой. Бүгдээ одоо юу гэдэг нь дарга болоод гоё амьдрахгүй байх гэдгийг ойлгох ёстой. Хүн зүгээр тэр ажилчин хийгээ сайхан амьдарч болдог жишээг нь бид ярих ёстой. Тэрийг нь хүмүүс а дээр нэмээд төрүүний нөгөө нэг хэлсэн цалингийн тогтолцоо ойлоо бас нэг альт яриад өнгөрсөн шүү дээ нэг цалингийн тухай. Тэр цалин амьдралд нь хангалттай хөрөлдсдөг байх шүү дээ. Нэг хизээ хэлээд энэ монголчууд тэтгэврээр хизээ гадаадд аялч чаддаг болох вэ гэдэг одоо нэг зүйлэд нар явж ирсэн л да. Тим зүйлийг нь бид хийж чадчихэж магадгүй өнөөдөр барилгын ажилчин залуу нэг сэлэсэрч байдг юм уу тийм ээ. Залуу бүтэн жилийнхээ цалин гаваад одоо хоригдлуулсан мөнгөөрөө нэг удаа гадаадд яваад сайхан амраад ирдэг ийм хоригдлыг бий болгож чаддаг л тэр орчин нөхцөл хуулийн орчин бид нар л бий болгох л тухай л яриад байгаа байхгүй юу? Аа. Тийм байна. Түүнээс болвол юу гэдгийг чи ажил хий гэдэг юм уу те тэнгууд нөгөөх нь би дуртай дургуурч гэдэг юм уу? Аа. Тийм байх болцоо. Таасаа хэлж байна. Ер нь дарга бол сайхан амьдэрдэггүй ма гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэнд боловсролын системийг шүмжилтэй хандчих шиг байна. Яг одоо ингээд амжилттай бизнес эрхэлж байгаа хангалттай амьдарч байгаа хүмүүс улс төрлөө зүтгээд их хурл руу одоо жишээлбэл нэр төвшөнгө ингээд явж байгаа гарч байгаа залуучууд юу гэж бодов? Энэ одоо хийж байгаа бизнесээс нь ашигтай юм байна гэж харна. Тэгэхээр хүн юу гэж бодов? Дараг байвал сайхан амьдрах юм байна гэж бодно. Тэгэхээр энэ харагдаж байгаа та одоо хийж байгаа зүйлээ яаж харагдаж байгааг ойлгохгүй шүү дээ. Юуг нь ойлгохгүй байна гэж? Одоо хүмүүс та хэлдэг шүү дээ. Дараг бол сайхан амьдрахгүй гэдэг нь ойлгуул гэж тайлж шүү дээ. Гэтэл та өөрөө дараг бол сайхан амьдрах юм шиг үзүүлж шүү дээ. Одоо энэ бизнесээ баг золиод байгаа юм биш үү? Тэ? Аа, гүлдээ. Тэр жоохон өөр өнцгөр бас буруу өнцгөөс арж ийн гэх юм да миний хувьд бол гişүн гэдэг чинь дараг биш шүү дээ. Уг нь бол. Тэгж ойлгох хэрэгтэй. Энэ бол олон түмэндээ үйлчлэх ёстой тийм одоо үйлчлэгэний л хүн юм баг. Аа. За дараагийн бас нэг юм хэлэхэд түрүүн хоёлаа бас ингээ ярьж байлаа боловсролын тогтолцоог ингээ ярь. Өнөөдөр энэ коронавигийн үеэр хүмүүс юу хүлээж байгаа вэ? Юу вакцин гарахыг хүлээж байгаа тийм ээ. Вакцин гарчвал одоо өвчин дарагдах гээд байна гэдэг ингээш. Монгол залуучуудын бичиж байгаа, монгол хүмүүсийн бичиж байгаа комментэн дотроос монголчууд энэ вакциныг гаргаж чадах уу гэдэг асуулт явж ирсэн нь. Мэд байх яарч байгаа. Тэгсэн мөртлөө тооны хичээл юунд хэрэгтэй, хийм физик юунд хэрэгтэй, тэр томьёо юмар хэрэгтэй байсан ингээд ийм хүмүүс бол зөндөө таардаг. Тэгэхээр миний нөгөө нэг төрөний шүүмжлэдэг хамаа л энэ. Бид өөрсдөө боловсролын тогтолцоогоо мөнгөтэй байвал сайхан амьдрна, дарга байвал одоо чи бол бас сайхан амьдрна гэд бүр тэр жоохноос нь ингээд ойлгуулчихдаг шүү дээ. Бүх юм мөнгөөр хэмжээд. Иннээс л гарах арга замыг л одоо бид нар боловсруулж энийг хуулийнхаа өрөнд хийх хэрэгтэй. За мөнгөгүйгээр сайхан амьдрах. Гэвь мөнгөгүйгээр сайхан амьдрах, огт мөнгөгүйгээр гэж ярих шүү. Мөнгө идеал нь л биш байх хэрэгтэй, ойлгохгүй да.
хөдлөх хүчин юм шүү. За бач мөнгө үйлдвэрлэгдэггүй цаг үеэр хоёул яриа зэ. Мөнгө гэдэг юм гараагүй байгаа. 400 жилийн өмнө зэ. Бүр тэрнээс өмнөх бүр мөнгө бүр анхны бүр ингээд тэмдэгт байхгүй байх ус эхлэв. Бартрын цаг үеэр эргээд очие. Агүй юу ингэж мош гэж. Үгүй мош гэж. За тэрний цаг үед очие. Энэ ундаагаар таны маскыг би сольж авна тий. За тий. Энэ сольж авна. Эн чинь өөрөөр хэлэх юм бол асуудлын гол нь тэр мөнгө гэдэг асуудал биш. Ерөөсөө л хүн хэрэгцээг авахын тулд бусдад хэрэгтэй байгаа зүйлийг өгч ингэж энэ нийгмийн харилцаа, эдийн засгийн харилцаа ч анх үүсэж байгаа байхгүй та. Тэгэхээр энэ хүн жишээлбэл тэр за мөнгө гэж хэлээд байгаа. Тэр худалдан авах хэрэгслийн төлөө амьдрах нь ягаад буруу болоод таардаг. Тэр нь ягаад бүр төлийн зорилгоо байж болохгүй байгаа даа. Тэрнээс авж байгаа тэрийг авснараа өөрөө 50 байж ивэл тэр амьдралын зорилго мөн биш юм уу? А тэгэхээр харин манай нийгэмч арай тийм биш байгаа юм л дээ. Ямар ч хамаагүй аргаар л мөнгөтэй болох тухай ойлголт яваад байгаа байхгүй юу? Аа за. За тэгвэл болж байна. Тэгэхээр та тэр мөнгөний зорилгыг буруу таагүй. Тий. А тэрийг олж авах аргын буруу бодоод байна гэдэг шиг юм байна. Аа за за ингэж ярил. Аа эдийн засгийн харилцаа бол угаасаа хаанчл байгаа шүү дээ, тийм ээ. Тэрийг бол мэдээж илүү харин хурдтай, илүү их өргөн хэмжээнд л явах хэрэгтэй. Тэр бол ойлгомжтой. Аа. Тэр одоо боловсролын систем хүүхдүүд өөрөө хөдөлмөрлөөд хүний хэрэгтэй юм бүтээгээд тэнд байгаа хүнээс өөрийнхөө хэрэгтэй юм авах мөнгийг олох энэ чадвар суулгах нь боловсролын системийн зорилго мөн яг одоо бол яг одоо зөв ярьж байна хоёлаа тийм үн тий миний ойлгож байгаагаар зөв ярьцгаалаа хоёлаа тийм учраас хүний нөгөө нэг тэр хийж чаддаг тэр нэг өөрөө юу хүсдгээ мэддэг тэгээ тийм авьяастай үлэн авиас гэдэг хөтөлбөр хэрэгжээд л үгүй л. Авиастай. Тим хүнийг бэлтгэх нь туйлын зорилго. Энэ хүндрэлтний бараг зорилго, боловсролын системийн зорилго болчиход байгаа хэрэг одоо. Та энэ санал нэг. Авиас яг тийм. Авиас гэхэлэр манайхан ч нэг урлагийн юм уу? Урлаг авиас л яриад байдаг байхгүй юу? Гэтэл өөртөө их итгэлийг тэндээс олж авдаг юм байна л. А яг үнэ. Тооны авиас тийм ээ. Сая одоо тэр биологи, хими авиас. Өнөөдөр бид нэр юу гэдэг дэлхийн улс орнууд хизээ вакцин гаргах гэж хүлээдэг биш. Бид тэнд өрсөлдөнд нь ороод вакцина гаргаад тэднэрт худалдаалах гэдэг юм уу тийм ээ зарах энэ боловсролын тогтолцоог л бий болгох юм санд гэж яриад байгаа. А тэр нь тэгэхээр зөвхөн мөнгө чи мөнгөтэй байл баян юм чинь би мөнгөтэй юм чи вакцина худалдаад авчия гэж ойлгоод байвал бид буруу замаар явна гэж энэ бол миний бодол. Одоо пүрүүс унжаа штэ бид нар маш бага бензин иддэг. Өөртөө пүрүүс ийя гэх нь л гэвэл арай дээр байна гэж чинь шүү дээ. А би бол ерөнхийдөө тэрийг зорих хэрэгтэй байхгүй юу? Аа. Гэхдээ өнөөдөр яг бид нар Солонгос, Сингапурын жишээг аягүй их ярьдаг шүү дээ. Азийн бар орнуудын жишээ болохоор ингээл тэгэл ерөнхийлөгч нь одоо нэг хідэн компаниудаа дуудаад одоо чи усан онгоц хий, чи барилгын чиглэлээр яв гэж хэлсэн гинлээ гэж ингээл өнөөдөр манай төр тэрийг хийх хэрэгтэй. Аа. Энийг хийх хэмжээний компаниуд би Монголд өнөөдөр хідэн хятад мотоцикл одоо нэг журд гэж ярьдаг тийм ээ орж ирдэг юм. Хідэн падпад байдгийн хідэн одоо энэ гудамж цэвэрлдэг жижиг машин байна. Ягаад энийг монголчууд хийх гэж зорж болохгүй. Нэг тарилбус хийгээд исэн хүн байсан шүү дээ. Ягаад тэр ухсарж яануу яаж яана хамаахгүй. Юм дандаа нөө хуулахаас эхэлдэг. Гэхдээ тэрийг яавал сайжруулах вэ гэж бодох шүү. А манайхан болохоор яавал гаднаас мөнгө нь байгаа юм чи худалдаж авчих байр гэж яриад байгаа байхгүй. Гэтэл мөнгөө юугаар хийж байгаа вэ бид нар? За хоёул одоо гоё яриараар орч байна. Гоё яриараар орч байна. За өөртөө юм хийдэг бол чи хэдүүлээ зэ. Бүр автобус, мотобус бүх юм хийчи. Тэ? Гаднаас авч байгаа бүх юм өөртөө хийчи. Тэ яах гэж байгаа лээ. Зарах гэж байгаа. Яг го бүгдийг нь хийх биш тийм. Яг хэрэгжилж байгаа юм да тий. Хийдэг болчлоо зарна. Аа. Зарахаар юу өрхөө мөнгө ирнэ. Тийм. Ялгаагүй мөнгө байхгүй. Одоо бид нэр мөнгөтэй байх тэрийг худалдаад авъя гэх. Эсвэл бол тэрийгэ хийгээд байх эцсийн зорилго нь мөнгө юм болвол тэрийг хин хийх юм тамаа. Мөнгө нь байгаа юм чи. Гэхдээ тэгэхээр харин тэр мөнгөө харин хаанаас олж байгаа вүлээ? Харин тий. Тэр мөнгөө олдог олон сүгүүд байж болно. Заавал тэрийг бүтээх биш те. Одоо жишээлбэл юу гэдэг мэдлэгийн эдийн засаг сүлийн үүд их ярддаг болоод байгаа юм да. Мэдлэгийн эдийн засаг гэж те. Одоо зөвхөн тийм юм одоо үйлдвэрийн бүтээгдэхүүн гэхээс илүү одоо энэ мэдээллийн технологиг ашигласан мөнгө урсгалыг нэмэгдүүлэх тухай эдийн санаанууд олон байна шүү дээ. Тэгэхээр ингэ мөнгө урсгалыг нэмэх хүч чинь өөрөө хүний оюун ухааны дотор байж байгаа байхгүй. Тэрийг заавал нэг үйлдвэр хийгээд өөртөө юм хийдэг болоод тэнд ингээд гэдэг ч юм уу ямар нэгэн бит байдлаар авчих наах нь хэр
зөв оновчтой юм бол доол гэдэг юм яриа тантай үсэх сонирхолтой байна л да. Одоо хэлээ дахиад энэ байгаа нөхцөл байдал дээр нэг жишээ авал ярид. Коронавигийн нөхцөл байдлыг. Нойлын цаас яалаа. Алгуулсан. Алгуулсан тий. Тий бид тий биш. Яг манай Монголд бол гайгүй байсан тий. Тэгээ нойлын цаас хийдгүү одоо тийм улс орон яах вэ? Ямар нөхцөл байдал цай очисон бол? Харин тий. Хэцүүцсэн. Аа тий. Хэцүүцсэн тийм ээ. Энийг л хэлээд байгаа. Хичнээн мөнгө байгаад нөгөө юм аа. Аа тий. Дэр тэгвэл доллараар юм уу, еврогоор гоё арчаад байж ах хэрэгтэй юм аахгүй. Тий. Тэгэхэр байхгүй. Тий чадахгүй байна л гэсэн үг. Тийм учраас өөртөө юм аа усны зарим нэг юм аа хийдэг байх цааш. Бүх юм биш. Бидний хамгийн над талын шаардлагатай зүйл шиг байна. Одоо жишээ нь гурилаар дотоод хангая гэж яг олон жил ярьлаа л да. Гэхдээ тэрийг хэдэн компани бизнес болгож болохгүй. За одоо хүнсний ногоогоор хангая гэж шин зорилт тууж явж байна. Сүүгээр хангая гэж явж байна. Идэх уух юм ярьчлаа. Тэгвэл төрөүний одоо яга моцикл байж болтгүй юм. Яга нарны панел байж болтгүй юм. Тэ мэ? За бид нар зэстэй гэдэг гадаадас маш их хэмжээний одоо цайрцсан цайртаагүй ган хар би одоо мэрэгжлийн хүний хувьд ярьж байгаа л турбанууд оруулж ирдэг. Монгол дэлхий дээр ихний 10-т ордог жисийн хідэн орттой. Яга бид нар зэст турбаа хэрэглэж болохгүй гэ. Яга тэрний үйлдвэр байхгүй гэ. Энийг л би хэлж байгаа. Аа түүнээс бол ингээд ширхэг болгоныг ингээд хийгээд байна гэдэг бол бас болохгүй. Харин тий. Тэгээ та өөрөө хэцүү жишээ аваадах энэ мотоцикл одоо тэр технологи тий. Автомат стрижиг гүйцгсээр байтал бас нэг дахиад таны олон сонгуул болно шүү. Аа за. Энэ ориглон ундаа. За баярлал. Намдаа юм аа өгсөн үү? Сонгуул Монгол нэр төвшг. Би 90 зүгээр хамгийн чухал нэр төвссөн тэгж мөнгө өгч нэр төвшиж байгаагүй. Тийм үү? Намдаа хамд өгдгөн баг хурлын гишүүн байж. Аа баг хурлын гишүүн бол угаасаа нөө дөрмөр зас татвартай байт. Татвар. За татвараас гадна энэ хамд өгөхгүй л энэ нам чинь тэр нэг суудлын таогоор өгдөг харгалзаж өгдөг тэр төрөөс өгдөг мөнгөөр явахгүй штэ. Яг их баг хэмжээний хамд өгдөг. Хөлийн хүрээнд бол байгаа бага. Хөлийн хүрээнд үү? 10 сая төгрөг өгдөг юм уу? 2 удаа. 20 сая төгрөг. Одоо 20 сая болсон баг тийм ээ. Тий. 40 сая төгрөг өгсөн юм нийтдээ ер нь өдний хугацаанд. Яг би нөгөө нэг намын оюутан залуучуудын байгууллагыг бас хариуцаж явсны хувьд хувьсаач гэсэн маш их хэмжээний мөнгөийг бол үйл ажиллагаанд нь зориулсан л да. Тийм баг. Сонгуульчин шийдэл бас их зардалтай шүү дээ. За нэг тэр бом гарах уу? 16-нд ер нь тэр бом зардал гаргасан уу? Үгүй. 500 сая төгрөг. Ойлцоогоор л тийм. 500 сая төгрөг гаргаж байгаа шүү дээ. Гэхдээ эн чинь нөгөө нэг юу гэдгийг одоо сүүлийн энэ сонгуулийн хуулиудаар сүүлийн үеийн сонгуулийн хуулиудаар нэр дэвшигчээс зарцуулах нөгөө мөнгөний хэмжээ босго хэмжээг нэг баталдаг болсон шүү дээ одоо хязгаар лимитиг нь. Энэ бол өшөө баг байх хэвээр байна гэж ингэж ойлгож байгаа. Тэр зарим хүмүүс бас яриад илээ. Одоо нэг 2 сая орчим төгрөгийн цалинтай байт юм уу да. Тэгээ нэг жилийн одоо 24 сая одоо 4 жилийн хэд болох юм нэг 100 сая төгрөгийн цалин. Тэсэм мөрчлөө 500 юм уу тэр бүмийг андивлат ч юм уу эсвэл одоо зарцуулаад гişin болдог. Энэ бол угаасаа логикоор өөрөө буруу юм хэлж өгöd байгаа байхгүй юу? Тэгээ төрөө чинь бизнес руу авчих өгöd. Аа тийм хэлж өгöd байгаа. Тэгэхээр ер нь бол энэ цалингийн өөрөө ч гэсэн банкн дээр ингээд очиод зээл байгаа юу тийм хэрэглээний зээл ч юм уу. Тийм байгаа. Тэр хүн цалингийн чинь 50 банк цалингийн чинь 50% хэтрүүлж зээл өгөхгүй шүү дээ. Яг ийм босхийг тавих хэрэгтэй гэж би бас боддог. Их хурлд нэр дэвшиж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр хэрэв магадгүй 100 сайн цалинтай байх юм бол 50 сая төгрөгөнд л багтаа сонголоо гэсэн. Аа. Та сонгуулийн зарлалыг шууд компаниас өөрөөсөө хувьсаа гаргаад өгч шүү. Хандив зүгээр аав наав. Найз нөхөд ах дүү нар өгнө. Одоо хандив эхлүүлэх хугацаа нэрэ болов уу, тий? Тий. Ээлд бол танд авж байгаагүй. Гүй гүй. Тэр чинь угаасаа хуулийн хугацаатай. Аа. Лимиттэй болсон. Өмнө нь бол бас тэр лимит хугацаад нэр байгаагүй учраас бас өрг мөнгөө босгоход арай илүү цаг хугацаа 50% гэдэг юм уу тийм байсан байж магадгүй. Дунд говьд мөнгө тараадгүй сонгуулаар. Би тэгж үзэхгүй. Гэхдээ сонгуулаар таа гэгүй. Дунд говьд ер нь мөнгө тараадаг болоо сонгуулаар. Мэдхгүй шүү дээ. Би одоо хараагүй юм чи. Авч үзээг бас. Тийм үү? Тий. Хараагүй. А зүгээр яриа бол байдаг. Яриа бол байдаг. Хэдий тараасан бол өнгөрсөн сонгуул. Тэрийг бол мэдхгүй. Хараагүй учраас мэд. Саналын 100 сая хүрсэнгүй биш ээ. 100 мянган төгрөг хүрсэн нэг санал гэсэн үний юм болоо. Мэдхгүй би 100 мянгад нар гэж сонсож байгаагүй.
Ер нь энэ намын хандивын тухай та ер нь ямар бодолтой байдг вэ? Нам ер нь хаанаас санхүүжиж явах хэвээр? Намын санхүүжилтийн тухай та бас төрөө хөндөд авлаа шүү дээ. Намын санхүүжилтийг яаж төгөлтөрж үлэх вэ? Бид нөгөө нэг ярьдаг шүү дээ. Өмнө төлсөн хөгжим захиалдаг гэт тийм ээ. Тэгэхээр намд санхүүгийн оролцоо их байх тусмаа тэр хүний одоо нөлөө гэдэг юм уу? Оролцоо их болдог. Үсүүсээгүй. Тэгэхээр л нөгөө нэг 1 2 юм уу 5 10 хүний хэмжээнд бүлэглэлд энэ орчих юм эртэл байдаг. Орчихсон ч тохиолдлууд байгаа байх. Тэгэхээр эндээс л бид нар гарах ёстой. Аа тэгээд түрүүн би хэллээ. Нам гişүнчлэггүй байхыг хүртэл би дэмждэг гэж. Тэгэхээр төрөөс одоо санхүүжилтийг нь одоо хариуцах. Тэр нь нөгөө ил тод байх. Энэ зарчим руугаал явах нь зөв юм байна гэж ингэж ойлгодог. Яг нь энийг зарим хүмүүс бол эсэр гүцэтгэлтэй. Нам бол одоо хатуу гişүнчлэлтэй байх хэрэгтэй гэдэг. Яг үннийг хэлэхэд бол ахмадууд л одоо татврынхаа нэг сарын 1000 төгрөг үлээ 2000 төгрөг өгдөг. Тэрийг өгье гэж хэлдэг. А ерөнхийдөө бол одоо тэгээд удирдлагуудын хэмжээнд л энэ мөнгө бол зовлон болж үүрэгдэж явдаг шүү дээ. Хүн хүнээс гойвэн. Царай алдан би өөрөө аймгийн намын орооны дарга байсан хүний хувьд бол мэднэ л дээ. Нам ер нь за нам ардын нам бол санхүүжилтийг ил далдаар янз янзаар босгож байгаа тухай тий. Тэр 60 тэрбумын асуудал дээр та ямар байр суурьтай байдаг? Энэ хэрвээ зүгээр үнэн бодит юм яриа байсан бол сонсоог юм сонссон тэгээд нөгөө бодит яриа гэдэг нь энэ хэрэгцсэн бол гэсэн агуулгаар хэлчих тийм ээ энэ буруу а ер нь бол мэдээж хүмүүст янз янзын л яриа санаа оноо гарч ирдэг байх сонноос тэр 60 тэрбумын ярин дотор хүртэл миний нэр байгаа шүү дээ миний нэр бүр дурдаад тэгтээ тэр нь бол нэг чухал биш хамгийн гол нь зүгээр ийм өнцгөр бид нар ханддаг дахиад түрүү нээл би дахиад хэллээ бүх юмний идеал нь мөнгө болцсон учраас мөнгөөр бүгдийг хэмжээд байна шүү дээ тийм ээ бид хэдүүлээ ингэ сайхан ажиллая гэсэн бичлэг байхгүй байгаа ч тээ ийм гаргацсан ч хүний сонирхол татахгүй а мөнгөний тухай яриад ирэхлээр бүгд юу мөнгө яасан мөнгө яа зарах уу юу зарах уу гэдээ ингээд тийм ээ нүдэн дээр хэлж бодолцсон боломжгүй мөн чанар юм биш үү хүний энэ тэгтээ байж болохгүй л дээ монгол төрийг ингэж үнэлж бол болохгүй тийм монгол төрийг бол ингэж үнэлж болохгүй яг гоо тэр гадны төр маань тамаагүй ямар ч юм гэж үнэлж болохгүй гэж те. Улс төрийн дэмжлэг намууд үзүүлдэг те. Энэ зөв үү? За дэмжлэг гэдгийг нь яг аль утгаар нэрлэж байгаа юм бэ? Одоо танаа намын танаас намаа сонгогдсон жишээ шүү. Улсын хурлын Хэнтэн аймгийн сонгогдсон хоёр гишүүн. Сонгуульд нь сайн ажилласан баг нэг нь Салууг Монголын иргэний агарын тээвэр компанид дэд дараа гарын дэзгэрэл гүйцэтгэх захирлч үлээ. Аа за. Гүст цэхрэлээр томлолж өгөөч гэдэг бичгийг үлдчихсэн баг гişүний блан. Аа за. Энэ байж болох уу? Яг нь тэр нам төгсөн болов юу төгсөн? Тэр би мэдэхгүй юм л та тэр үргэлтлэгийг нь. Дэмжиж өгөөч гэж намдаа өгч байгаа юм л та. Ер нь яг та тэгээ нам бол төрөн хоёлаа нөгөө ярьлаа шүү дээ. Нам ялцсан байгаа нөхцөл шүү дээ. Төрийн эрхийг нам барьсан байгаа нөхцөл. За. Тодорхой хэмжээний одоо цаг нараа өөрийнхөө бизнес ихч үү гэмүү хөрөнгө мөнгө юмудаа бас зориулсан ийм хүмүүс байвал тэд нарыг бол дэмжихэд буруу зүйл байхгүй. А гэхдээ би дэмжлэг гэдэг нь дахиад нөгөө жидүүшг юм уу? 60 тэрбум шиг байвал. Ажил томлж юм л да. Тэгээ та бизнес юм те. Бизнес их юм бол нэг зүйлийг маш сайн ойлгодог. Өрсөлдөөний зарчмыг. Тэнд ерөөс өрсөлдөө алга хоёр гишүүний сонгуульд ажилласан. Тэгээ ядарч л дээ хөрхий. Тэгээ ажил томлж юм. Ингиж та болно гэж хэллээ шүү. Гэвь болны хот дэмжлэг бол байдаг. Тэрийг нэг нуугаал яг үнэ байдаг тийм нуугаалдаг тийм шаардлага байхгүй. А дэмжлэг үзүүлж хамгийн гол нь дэмжиж байгаа хүмүүс нь ч гэсэн дахиад ёс зүйтэй байх хэрэгтэй. Мэргэжлийн хүн байх уу? Тийм ээ энэ хүн ажиллаж чадах уу? Үнэлэх хэрэгтэй шүү дээ. Чадж байгаа хүнийг тавьж байгаа бол энэ чинь зөв шүү дээ. Тийм үү? А чадахгүй байгаа хүнийг тавьчвал харин энэ бол буруу. А тэгэхээр тэрийг үнэлэх хүнлэмч чинь л нөгөө хүнээ бас хэр зэрэг таньж мэдчихэж байгаа юм. Нөгөө хүн ажиллах гэдэг юм уу амьдралын гэдэг юм уу боловсралын ямар туршлагатай юм. Та Монгол улсын ууган улс төрийн ууган хүчний удирдах байгууллагын гишүүн байсан. Удирдах зөвлөлийн гишүүн байлаа шүү 40 идэх мэд 40 идэх мэд. Өө биш 31 21 хүн байсан. 31 хүн болсон. Таны үед те. Тий 21 байсан.
энэ цогөлөө одоо жишээлбэл намын удирдлага зохион байгуулалтыг бүрэн хянаж дээд байгуулгын тийм намын дотоод дээд байгуулга. А улс төрийн нам гэдэг тэгээд ууган хүч гэж байгаа 90 жилийн нас. Инхээр энэ бол том бодлогын байгууллага хэзээний төлөвшөөд үзэлсэн суудсан байгаа байгууллага тийм. Тэрний удирдах байгуулт төвшөнд ажиллаж исэн хүний хуваар юус танаас зарим зүйлийг асуугаад байгаа байхгүй. Энэ одоо та өтөри ярьж байгаа олон асуудлууд тэр өдөр төвшөнд ирнэ очтгийм болов дандаа л альбом тушаал ярьж идэх юм шүү. Одоо энэ яагаад энэ асуудал одоо хүртэл байгаа та тэр өдөр төвшин дотор таныг байсуучлал би их сонирхож асуугаад байна. Яг удирдах зөвлөлдсөн бол яг эрх хэрэгтэй байгууллагын биш л дээ. Нөгөө дүрмөр бол их хурл. Их хурл нь. За тэгээ баг хурл. Тэгээ удирдах зөвлөлгээд ингэ явдаг. Тэгээ нөгөө биевийнхээ чөлөөт цагаар нөгөө орж ажилладаг гэдэг юм зарчмыг барьж байна. Нэгдүгээр шүү. А хоёрдугаарт нь бол удирдах зөвлөл дээр бол одоо 21 юм уу 31 хүн байх үед нь би ажиллаж байсан. Мэдээж миний ажиллаж байсан цаг хугацаа бол нам цөөнх байх үед би ажиллаад 16 оны сонгуульд ялагдмагц удирдах зүйлээс чөлөөлөгдөх өргөдлөө өгөөд өөрөө гарч ирсэн. Улс төрийн хариуцлага хүлээе яа гэдэг. Аа тэгэхээр миний үед бол манай нам цөөнх байсан учраас арай нөхцөл байдал бол өөр байсан гэсэн үг. Яавал одоо дараагийн сонгуульд ялах уу? Яавал одоо орон нутгийн сонгуульд ялах уу? Яавал ерөнхийлөгчийн сонгуульд ялах уу? Тэ мэ? Үүний тулд бид нэр одоо сонгогчдтай, намын гишүүдтэй яаж ажиллах уу? За санхүү мөнгөний фактор бол сөрөг хүчин болсон үед бол бас жоох хэцүү болчихдаг. Тэ мэ? Санхүүжилтийг одоо ямар арга замаар бас босгох уу? Бид нэгэд янз янз талаас нь ярина. А түрүүний одоо өөрөө хэлсэн нэг 60 тэрбумын тухай бичлэг бол тэр бол яг зүгээр бид нэр тэнд байгааг учраас мэдхгүй. Энэ яриа бол яг удирдах зүйл дээр бол орж ирж байгаагүй. А гэхдээ олон хүнээс олон янзын санаа гардаг. Сайн санаа гарна, муу санаа гарна. А алиг нь авч нам цаашаа хэрэгжүүлэх үү гэдгээ хамтын шийдлээ гаргадаг. А удирдах зөвлөл гарах гэж байгаа шийдвэрээ баг хуртаар батлуулдаг. Ер нь бол түүнээс яг удирдах зөвлөл өөрөө дангаараа шийдвэр гаргаад тэр нь хэрэгжээ явуудаг. Цөх баг хурл руугаа оруулж штэ. Цэгцлээд оруулж. Цэгцэлцээх явцтал гол асуудлууд яригдан ш. За тэгж л та. Тэгэр би одоо тэнд ер нь энэ нэг орныг энэ нэг улсыг ингэчих юмсан да гэсэн яриа ер нь болд юм болов уу? Эсвэл энийг энэ бүлгийн ингээд яагаад нөх эрх ашигийнхаа асуудлуудыг л битүү ярьдсан болов уу гэж би танаас тандаж асууж байгаа. Тэгэлэр чи өөрөө бол нөгөө энэ буруу ойлголттой явж байгаа л да. Тийм үү. Хэрвээ бүлэглэл тим юм ярьдаг тэр бүлэгл дотроо л ярих байх. Тийм үү. Удирдах зүйл рүү орж ирж ярих. Би удирдах зүйл дээр ер нь улс орноо юу гэдгийг ийм хэмжээнд ячиж дүүг ингээ хуваарлчих чи гэдэг юм уу тийм ээ? Ийм яриа нэгт сонсож байгаагүй. Энэ бол би зүгээр хариуцлагатай хэлж байгаа. За дөрөвөн санхүүжилтийн яриаруугаа буцаад орой. Та сайн нэг гоё үг хэллээ. Үнөө хэллээ. Үнэн юм шиг байна. Сонголт ялаад сөрөг хүчин болцохоор санхүүгийн асуудал, намын санхүүгийн асуудал хэцүү болчтой гинэ. Тийм үү? Тийм. Үнөө. Яагаад тэгт юм бэ? Тэр яг хуу ерөнхийдөө манай тэр одоо сүүлийн 30 жил явж байгаа тогтолцоогоор бие биентэйгээ нэг тийм дайсгэнсэн байдлаар харьцдаг болсон. Ингээ хараад одоо харахаар намын мөнгө ялалтанд яагаад нөлөөлөж байгаа вэ? За, шулуухан. Намын ялагдсан ч мөнгөгүй болчлоо шүү танаа. Ялчвал нам мөнгөтэй байх нь шүү дээ. Аагүй, харин би яг одоо наатаж хэлэх гэж байна шүү дээ. Одоо лодог бол арчилсан нам гэж хараад ч юм уу, тийм ээ? Амар санааг одоо ардын нам гэж харахлаараа яг нэг нүг хэлэхэд бизнес руу шууд халтдаг. Улс төрийн сонирхлоор тэнд ихтгэл үнэмшлэрээ одоо юу гэдэг жил тутамдаа өгдөг байсан хандим юмнууд нь баг болчдөг. Мөнгөнүүд нь хяналтанд ордог. Нуугаад байх юм байхгүй. Тэгэхээр мэдээж нам бол өөрийн бүтцэдтэй бас тодорхой хэмжээний одоо барилга байгуулагч үнэтэй тэрний ашиглалт үйлчлэгийг нь хариуцах хэрэгтэй тийм ээ. Гэх мэт юмнуудаасаа хааллаа. Тэгвэл одоо арчсан нам үнэхээр хамаг юмаа бодоо олгуулад мөнгөгүй болсон учраас 100 сая зөвлөлөөд ардын нам бол ялцсан юм чинь сөрөг хүчин биш юм чинь мөнгөтэй зовлонгийн сонголт орох гэж шүү дээ. Үгүй ээ. Саяны зарчмаар чинь тийм л бол таарат байんだ. Намын даргын зүгээс хэлсэн баг хурал дээр хэлсэн үгэн дээр бол яг хууль ёсных нь хугацаанд нь хэлби арга хэмжээгээр явуулаарай л гэсэн. Явуулаарай л гэдэг юм л та тий. Ер нь хэлдэг шүү дээ. Манай дарга нар чинь ингэж хэлдэг байхгүй. Тий, тий. Тэгээрэл гэсэн. Тийм л юм чинь. Тэл хэлсэн бах. Ер нь таны та өтерийн сайн сөрөг хүч мөнгөгүй болчдөг тухай зарчим хэрвээ үйлчлдэг бол одоо арчсан нам гişüüдээсээ 100 цаг авах бараг зүйл юм байна л да. Тэр тэдний л асуудал. Тэдний л. Хууль зөрчиг бол тэдний л асуудал. Тэдний л асуудал тий. Ер нь бол та дөрвөн зарчмын хувьд бол энийг болохгүй зүйл гэж. Тийм, буруу гэдгийг нь бол хэлсэн ш, зарчмын хувьд. Зарчмын хувьд бол болохгүй ш тий.
Энэ удаагийн сонгуул томсгосон тойргоор явагдаж байгаа. 12 оныхтойгоо ойролцоо тий. Биш 2008 оных. 8 оныхтой. 12 нь ч холимог. 12 одоо бас холимог орчихсон бас. Тэгэхээр томсгосон тойргоор явж байгаа. Одоо Дундгуй аймаг 2 мандаттай. Тэгэд нэг юм сонирхолтой зураг би нэг харсан да. Энэ 12 оны сонгуулийн зураг. Тий 12 оны сонгуулийн одоо нэр дэвшигчийн ирэхэд авж байгаа урал авж байгаа байдал тий. Сүхбаатарын бат бол дарга байсан. Намын дарга ерөнхийсэд. Тий. Ерөнхий нэр эмчгийн дарга хөрөлсөх. Хөрөлсөх. Тэгээд та авж байгаа байдал. Тий. Одоо хөрөлсөх дарга ерөнхийсэд тий. Энэ хоёр хүн дундгав төршлөлтөх хамтдаа явах юм яриа гараад байна л да. Үнэн үү? Энэ хүн Сүхбаатар дүүргээс нэр дэвшдэг байлаа шүү дээ. Тий. Одоо дундгав руу явж байгаа гэсэн тий. Хувилбар руу яригдж байгаа. Юу дундгав руу явах санаа байгаад байна уу тий? Тийм байгаа баха. Хувилбарууд бол яригдж байгаа. Ер нь олон янзын хувилбарыг ярьчих дундаас нь сонголтой байна шүү дээ. Ер нь бол намын дарга нэг зүйлийг хэлсэн байгаа. Ер нь бол судалгааг үнэлнэ. Тэгээ ямар хүн хаана аль тойрог дээр илүү их нэр хүндтэй байгааг тандчихэж тэрийг одоо гол одоо үзүүлэлт болгоно гэдгээ зарлсан шүү дээ. Тэгэхээр намын зүгээс бол судалгаануудаа хийсэн гэж би ойлгосон. А тэрэн дээрээ бид нарын одоо ирээтинг намын одоо бас нөхцөл байдал ямар байгааг судалгааны хариу гараагүй юм. Сая 4 сарын сүүлд гарсан юм шиг танилцуулаг байна. Танилцуулаг байна. Одоо баг хурал дээр танилцуулах байх нөө нэр дэвших баг хурал дээр. Тийм үү. Төвөрхөс судалгаа хараагүй байна. Хараагүй. Тэгвэл нэр дэвших хэсэг нь бас тодорхойгүй байгаа юм шүү дээ. За ер нь бол би түрүүн хэллээ маш олон хувилбарууд байгаа гэж хэллээ шүү дээ. Бага хувилбар байна, бахгүй хувилбар байгаа, хинтээч байж байгаа хувилбарууд ч байгаа. Тойрог солидөг асуудал байдаг шүү дээ. Аа. За энд миний нэр хүнд улаачлаа. Э өөр одоо ногоон газар хайж нэг гэсэн үг шүү дээ. Энд одоо тандаад нэр үнтэй газрааг сонгоно гэж. Энэ ер нь юу гэж боддгоо та энэ тойрог солидгийг нэг газар улаачаад өөр газар нэг яг та хоёр талтай л юм. Нэгдүгээрт нь улсын хурлын гишүүнүүддик бол нэг үндэсний хэмжээний улсын хэмжээний одоо албан тушаалтан шүү дээ тийм ээ. Улсын их хурлын гишүүн. Аа улсын хурлын гишүүн. Учираас ер нь альч тойрог дээр очиод бас өрсөлдөх болцоо нөхцөлөд тэр хүн тийм чадвар бол бас байх хэвээр хөлийн зөвшөөрөгдсөн байх хэвээр аач байсан. За нөгөө талаас нүүрч харж байгаа өнцөг байна. Тийм ээ ингээд тойрог солиод яваад байдаг үгүй юу. Нэг газар хөлийн зөвшөөрөгдөх болцоо тийм. За зөвшөөрөгдөхгүй ч гэдэг юм уу магадгүй одоо төрөүний хэллээ шүү дээ судалгаа янз бүрийн юм үзээд хаана илүү болцоо нөхцөлтэй байна гэдэг. Тэгвэл ямар хүн байх ёстой байхгүй байх ёстойг тэгээ сонгогчдол шийдэж шүү дээ. Энэ хүн манай тойргийг гэж ярих бол их жижиг асуудал юм байна шүү дээ. Уг нь бол улсыг төлөөлж чадаад биднийг ингээ сайхан төрөний нэг хэлээд байгаа амьдрал руу хөтлөж чадах хүн мөн үгүй юу гэдгийг сонголт их шүү дээ. А тэгж л тийм байдлаар хандах юм бол сонголтууд арай цэгцтэй ойлгомжтой болно. Одоо би ч гэсэн нуугаад ах явах. Улсын хурлд одоо ээдэ гэж боддог ч хүмүүс сонгогдох тохиолдол зөндөл үүдэг шүү дээ. Тэгээ үнэхээр ээдэл байсаар гал дуусдаг тийм ээ. Тэгэхээр тэрэн дээр сонгогчд маань өөрсдөө хууртагдахгүй тийм л байх хэвээр. 20 оны сонгуульд ялагдчихвал 24 онд нэр дэвшгүй тэгэхэд. За өнөөдөр бол тэр хэлж ярихад бол хэцүү л дээ. Ер нь жоохон шантарчгаа. Ер нь бол гүүгүү. Би бас зүгээр нэг улс төрөөс бол нэх гарна гэж боддггүй. Ягаад бизнес чирэгтэй байдгийг юм уу? Гүй би улс төрөөс шалтгаалж одоо ямар нэгэн ажил төрөл бизнес авч ирсэн тийм тохиолдол надад байхгүй. Би бардам хэлнэ. Ягаад зүгээр миний удам өксаны хувьд ч гэсэн төр зүтгэсэн хүмүүс байдаг. Хоёрдугаарт бол шантрах тухай ярьдна гэдэг чинь одоо бууж өгнө гэсэн үг л дээ тийм ээ. Тэгэхээр одоо юу гэдгийг энерги болгоё миний удамд одоо бууж өгчээсэн тийм түүх байхгүй. А гуравт нь хэлэхэд би бол өөртөө энэ улс орны төлөө илүү ихийг хийх ёстой гэдэг нэг хувь хүний бас нэг хатуу итгэл үнэмшил өөртөө тавьсан нэг зориг байна шүү дээ. Төрүүний нөгөө ярьдаг мөрийн хөтөлбөр хүнд нэг юм байдаг шүү дээ итгэл юм шүү. Тэр зүйл надаа бүр хатуу байгаа учраас тэгж болох тухай бол ойлголт байхгүй. Над нэг юм бодол төрөд идэг байхгүй. Одоо хүмүүс ингээд янз янзаар төгөндөг их хурл руу нэр дэвшгэр. За зарим нь тэнд байгаа их мөнгийг тэ очиж эзэн суух гэж явж байна. Зарим нь бол зүгээр л ингээд дарга хийж үзэх гэж байна. Ян занзаар л үздэг хөвчлэн мөнгө гэж үздэг тэ. Ер нь нэг эрх хүн чинь ингээд нэг хүлэн зөвшөөрөгдөх тэ. Өөргөө нэг хүлэн зөвшөөрүүлэх эрх хүнийг ингээд нэг юм
заавал очиж авилга албан тушаал хийхэд орох ямар шаардлага баг. Зөв их хурлын гишүүн гэж хэлэгдэх нь сайхан санагдаад одоо тийшээ дэвшдэг байж болох уу ер нь хүн. Зүгээр магадгүй шүү дээ хүн. Байж магадгүй тийм. Зүгээр л тэгэл болоо тийм. Яг хөө хүнээсийн тухай яриахаас илүүтэйгээр зүгээр өөрийнхөө тухай хэлэхэд танаас биуд нь сая ингээд олон асуудлууд ярих таг тоочны яг энийг гэж бол тодорхой хэлсэнгүй тийм. Боловсролын асуудал ярьлаа. Ажилгүйдлийн асуудлыг хоёлаа ярьлаа. Хевчлэн миний асуултаар би олон хүнтэй ярьцлах гэж нийт 80 гаруй хүнтэй ярьцлах гэж хүслээ. Хий гэсэн хүн ингээд агсалцаад байдаг байхгүй. Би яг энийг 3 гэдэг ингээд тоотой. Би яг энийг л хиймээр бүр ингээд цаанаасаа. Тэгээ би танаас харагдах болохоор таны яг үндсэн зорилгод эхнээс асуусан асуултыг хариултаа хайгаад л яваа тань. Яг үндсэн зорилго нь юу юм болоо гэж та сайн хэллээр. Яг нэг ер хүн нэг юм хийя гэж бодсон. Би нэг усад нэг юм хийж үлдээж хийж бүтээж бүтээе гэж боддог учраас би шантрахгүй нууж өгөхгүй явна бууж өгөхгүй явна гэж шүү дээ. Тэрний үе юм байлээ таахгүй. Тэгэд одоо яг та миний хариулт нэг жоохон ерөнхий болчиход байна л да. Өөрөө нэг улсын хурлын гишүүн гэдэг маань өөрөө болохоор бас ерөнхий зүйл хийдэг юм ба шүү дээ. Одоо түрүүн хоёлаа яг хүн дээр жишээ ярьсан тийм. Энэ хүн бол би одоо юу гэдгийг тэр дуучин аваачид дуулуулнаа гэж юм ярьж болохгүй. Аа. За тэгвэл юу гэдгийг одоо өөр би тийм байшин барьнаа гэж энэ тэр хүний ажил биш байхгүй юу? Тий. Тэгээд ямар санда та бол ямар ч хэлсэн энэ их хурл гэдэг бодлогын байгууллагад очиод бодлого хийхэд нь өөрийнхөө хүчийг өгөх юм сан гэж зорж байгаа юм байна. Тий. Энэ хүн тантай цог дэвшээд жинхэнэ морийг утгаар нь уралдуулад моциклуудыг утгаар нь тараагаад концерт үзүүлчих чадлын хувьд хүслийн мэдгүй чадлын хувьд бол боломжтой хүн шүү дээ. Одоо тэр сонгогчд дээрээ та дахиад энэ ямар нэг юм бит юм одоо тий зөвхүүлэхгүйгээр зөвхүүлэх гэдэг нь кавич гэж хэлж байна. Очин гэдэгтээ итгэлтэй байна уу? Итгэлтэй байна. Итгэлтэй байна. Ягаад гэвэл цаг хугацаа дандаа юмний нөх шүүгч байдаг. Аа тэгээд моментийн ад жаргал гэдэг юм уу сэтгэл ханамж урт хугацааны туршийн одоо тайван амгалан байдал хоёрыг алийг нь илүү чухал үзэх вэ гэдэг л асуудал байна. Тэгэхээр гинт нэг удаа баярлаад урт хугацаанд одоо шаналаад гэх юм уу тийм ээ сэтгэл хангалуун бос амьдрах. Эсвэл урт хугацаанд сэтгэл хангалуун тайван амгалан амьдраад нэг удаадаа юм авахгүй байх ч гэдэг юм уу. Ер нь аваагүй байхад бол хүн юу ч алдахгүй шүү дээ гэсэн. Угаасаа өгөөгүй юм чинь. Тэрийг л одоо сонгогчд маань харьцуулж бодох шүү дээ. Ер нь бол одоо тэр нэг орлоггүй байна гэдэг юм тий. Орлоггүй байна. Тэгэд юм өгөхөд их баярлаад байна. Тэрийг нь өгөөд байна. Цаана нөгөө нэг өөртөө тийм юм тавих боломжийг нь устгаад байна гэдгийг сонгогчдод энэ хүмүүст яаж ойлгуулах вэ гэдэг. Тэрийг нь эх хүмүүс ямар хүмүүсний мэдгүй сонгогчдын боловсрол гэж нэрлэлцсэн учраас тийг болохгүй байна гэж. Тэгвэл энэ нэг бүр хөөхөт байхаас нь суулгаж өгье, боловсролын системээс суулгаж өгье гэвэл та сонгогдох цаг дахиад нэг 10 жил байгаа юм шүү. Магдгүй. Би бас яг сая бодоод суулжлал л даа. Ер нь бол хилээд ойлгочдөг байсан бол бид нар 30 жил манай сонгогчд бол гэгэрсэн байгаа шүү дээ. Сонголт бол супер байх шүү дээ. Би ч гэхдээ өөрөө нэг супер амтан бол биш л дээ, тийм ээ. Тэгэхдээ сонголтууд өөр байх хэрэгтэй байсан байх. Тэгэхээр бүх юмны шүүгч цаг хугацаагаа төрөн бий хэлсэн. Угаасаа аянда цаг хугацаагаар хүн боловсрдог. Америк 3 жил явж ижил өнөөдөр юм болсон байхгүй юу? Тэрийг бид нэр бас 30-40 жил товчлцох гал үздцгээж байгаа арт юм шүү дээ. Тэгэхээр энэг бол бид нэр ойлгох хэрэгтэй. Тэнд бол хув амар санаагийн алдагдсан цаг хугацаа юм уу? Амар санаагийн их хурлын гишүүн болох үгүй ч юу юм хамаагүй. Та дунд говь амьдэрдэг үгүй юу? Үгүй. Тэгтээ ер нь амьдэрч байгаа юм шиг ирж очдог. Ирж очдог байнга явж байна. Шунхлаа. Картер бензин бол одоо энэ хямдэрсэн байгаа дээр 6% өмгөлт олгож байгаа юм байна. Шунхлаагаас бензин хийж аваа. За. Ханаас хийж аваа асуумааргүй айчлаа. Тэр нь хэргэлдэг. Тэр нь картер тоосоо юу шүү 6% буцаага хүчих юм байна. Одоо энэ хямдэрсэн байгаа тэр. Ингээд аян замын эрүүл дэвшүүлээ. За. Хүсэж байгаа бүхэн алтан шал зам нь үлзэтэй байх. Тугай ажилтнаа амжилт хүсье. За баярлалаа. Улаан Бал ярьслаг хүндрэлээ өгчтэй.